Сайн бацхан үзэгчдээ амжилт нэвтрүүлгийн цааш шинэхэн дугаар яг одоо танд хүрэх гэж байна. Өнөөдрийнхөө амжилт нэвтрүүлгийнхаа хойморт Монгол толготны 100 эрхэм нэвтрүүлгийн санаачлагч редактор Пүрэв очрын Ануужиг ирсэн байгаа. За юуны өмнө нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авсан танд баярлалаа. Урд нь бараг телевизийн цөөн хэдэн нэвтрүүлэгт ярилцлага өгдөг байсан бах. Энэ удаад амжилт нэвтрүүлэгт маань Илэн Далангуйг сайхан ярилцах цаг зав гаргаж байгаад баярлалаа. Баярлалаа. Өмнө нь ерөнхийдөө ярилцлагын нэвтрүүлэгт ордог байсан. Тэгээ энэ удаа илүү тийм хүнийг одоо хүн тал руу гэдэг юм уу тийм илүү дэлгэрэнгүй бас юм нээж чаддаг гайхамшигтай нэвтрүүлэгт урагдсандаа маш их баяртай байна. Тэгээ сүүлийн үед бас цаг зав арай гайгүй байгаа учраас бас цаг гаргаж ингэж та хоёрынд нэвтрүүлэг хийх болсонд баяртай байна. Пүрэв очрын Ануужин. Энэ цаг үед хүн болгон дотн сонсогдох энэ нэр хуучин нийгэмд ховор нандин нэр байжээ. Хойд ховор гэсэн нэрийг хэн өгсөн бэ? Монгол улсын урлагийн гарын сэтгэлтэн миний нагцах энэ Монгол улсын шин төрийн сүлд Монгол улсын төрийн тамгыг бүтээсэн Цэвэн Доржин Ойдов гэж түүх судлаач хүн өгсөн. Тэгээд өөрөө түүх судлаач байсан учраас тийм ээ надад Ануужингуа гэдэг нэрийг өгсөн. Тэгээд ээж маань Ануужингуа гэхээр ч хүүхдүүд нэгдүгээр ангид нь орохоор Ануужингуа гэж хоолоод ивэл яах юм гэсээр хагаад гуагийг авсан гэсэн түүх надад ярьдгийн. Өнөөдрийн байдлаар магадгүй хамгийн ахмад Ануужин бахаа та. Төвний хүүхэд насны мөрөөдөл бол багын хүсэл мөрөөдөл бол би сэтгүүлч болъё гэж боддог байсан. Сэтгүүлч гэхээр нь бичдэг л хүн болъё гэж боддог байсан байхгүй юу? Гэхдээ тэр хүсч байсан мэргэжлээ сонгоогүй. Би гадаад албаны ажилтан олон улсын эрхцээ ч гэсэн мэргэжилтэй. Гэхдээ түүний явж өнгөрсөн зам тийм ч дардан байгаагүй. Өнөөдөр би эмнэлгийн хараат байсан бол амьд байхгүй байх байсан. Магадгүй Монгол толготон байхгүй байх байсан. Өнөөдөр би эмнэлгийн хараат байсан бол би хизээч ээж болж чадахгүй байх байсан. Тийм учраас тэр бүхнийг ялж өнөөдөр ээж болсон учраас тэр бүхнийг ялж би эрүүл Монгол хүн болсон учраас би энэ эрдэм мэдлэгтэй итгэлтэй байлгүй яах вэ? Хоололтоо өөрчилж эрүүл болж чадсан тэрээр өнөөдөр аз жаргалтай амьдарч явна. Би амьдралын сайн сайхныг үр хүүхдээсээ хамгийн их мэдэрдэг. Үр хүүхдээ харахаар бүх юм цэлэмдэг. Орон зай үүсдэг өөрөө. Хүний бас амьдралын яах гэж амьдарч байгаа юм бэ гэдэг утга учирын хамгийн том хариулт нь хүүхдийн инээмсэглээс. Бас хүүхдийн тэр уйлах, тэр өрөвдмөр ингээд нэг өмгнөөд байгаа тэр байдлаас бас харагддаг. Төвний хүсэл эзэмссэн мэргэжил энэ цаг үед огтлолдсон. Тэр сэтгүүлч болно гэж хүүхэд байхдаа боддог байсан тэр зүйл маань хожмоо тэр хүнтэй харилцах урлагийг одоо мэргэжлийн түвшинд эзэмшснээр баяжигдаж тэгээд энэ цаг мөчид би бас их сайхан нэвтрүүлэгт одоо оролцох, тэр сайхан нэвтрүүлгийг бүтээлцэх бас надад юм хувь тавилан оноожээ гэж би боддог. Хүн бүрийн сайн таньдаг, гэхдээ сайн мэддэггүй Ануужингийн ертөнцийг амжилт нэвтрүүлэг дэлгэж байна. Яг хувь хүн талаасаа бол би нийгэмд огтхонч танигдаж амжаагүй хүн гэж өөрийгөө боддог. Ер нь бол хөтлөгч Ануужин. Тий. Монгол тулхтан дээр хүнээс асуулт асууж байгаа байдлаар л өөрсдийнхөө ертөнцид намайг бий болгоцсон баг л та тий. Ингээд нэвтрүүлгийн эхний хэсэгт үеийн үрээтэй үүрэг зорилго өөртлөн хүн төрлийг олдог энэ орчлонд ямар өгөгдөл, ямар үүрэгтэй ирсэн тухай хүндхэн боловч хүн бүрийн ойлгох ёстой сэдвийг хуваалцах болно. Монголын анхны ихэр цамхаг танилцуулж байна. Хотын төвд Орсолчингийн чанхурд байрлалтай таны бизнесийн төвцөг. Үйлчилгээ офис хосолсон дуу чимээ тусгаарсан. Офис бүрд агааржуулалтын сүүлийн технологиг нэвтрүүлсэн. Евро стандартын сайн чанарын материалуудаар хийгдсэн метр квадрат талбайнуудаа захиалга авч байна. Twin Tower. Бидэнтэй хамт байгаад баярлалаа. Twin Tower-аас амжилт нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэндээ хүрж байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн хүндтэй зочин бол Монгол толготны 100 эрхэм нэвтрүүлгийн санаачлагч, редактор Пүрэв очрын Ануужин байгаа. За ингээд нэвтрүүлэг маань оролцох урилгыг хүлээж аваа. Тэгээд бүр ингээд гэртээ урьж байгаад бас танд үнэхээр талархалтай хандж байна. Тэгээд таны энэ бас орон зайтай нэвтрээд бас хувийн асуултууд бас магадгүй асуух ах шүү гэж хэлмээр байна. Зүгээр үзэгчид тэгэж боддог л доо.
телевизээр гарч байгаа дүр төрх, энгийн дүр төрх хоёр хэр ялгаатай болоо гэж. Телевизийн ажлын хувьд тэр чинь миний одоо нэгсэндээ хийж байгаа ажил шүү дээ. Тэгэхээр альва хүн ажлынхаа байран дээр хариуцлагатай байх ёстой. Тэгэхээр хүнтэй ярилцж байгаа тэр хүн чинь ажлаа хариуцлагатай хийхин тулд биеэ сэтгэлээ бүх юм л бэлтэнэ. Амьдрал дээр дандаа л цомцоод суучаал те сайн байна уу миний охин, за миний охин өнөөдөр та юу бодог вэ хин ярих юм. Тийм биз дээ. Би ийм хүн юмаа гэд цэгэр дэлгэцээр аачаал хүмүүстэй тэгж ярилцаа тавил хин хүлээж авах юм тэр чинь. Тэгэхээр хүний ажил амьдралыг бол салгах хэрэгтэй. Харин хүний амьдралын үндсэн зарчим, үзэл бодол тийм ээ тэр бол одоо зөрөөд яваад иж болохгүй. Тэр бол одоо хаанач нанаач нэг байх хэрэгтэй. Амжилт нэвтрүүлгийг хийж эхэлсэн мөчөөс хойш энэ хүний амжилтанд ийм зүйл нөлөөтэй юм байна. За ийм байдгийн байна гэж өөр өөрийн ойлголт төрөөл явсан. Үзэгчдэд маань ч гэсэн тийм ойлголт төрсэн баг. Гэхдээ би нэг дөрвөн зүйлээр нэг амжилтыг багцлаад байгаа юм л да. Нэгдүгээрт өвөгдөл, хоёрдугаарт төлөвшил, тэгээ гуравдугаарт задаргаа буюу тухайн хүн өөрийгөө нээсэн тэр байдал. Тэгээд нэг тэмүүлэл гэж. Магадгүй тэр тэмүүлэн дотор зориг хөдөлмөр гэдэг олон юм орчглох л да. Гэхдээ нэг энэ дөрвөн үе шатыг заавал дамжиж хүн өөрийгөө бүрэн нээж бас амжилтынхаа үе таалгаар руу дөхтөм болов гэж тий. Тэгэхээр өвөгдөл гэдэг эхний өрцсөн зүйлээр эхлэе л да. Өвөгдөл гэдэг бол зорилгоос хамаагүй чухал зүйл гэж би боддог. Зорилго гэдэг бол хүн зарим тохиолдолд өөрийгөө хинбэ гэдгийг ч мэдэхгүй зорилго тавьчих тохиолдол амьдралд байж болно шүү дээ. Тэгж тавьсан зорилго бол төдийлөн бас амжилттай байдаггүй гэж би бодож байна. Тийм учраас хамгийн түрүүнд өөрийнхөө өвөгдлийг хүн ойлгох хэрэгтэй. Өвөгдлөө мэдрэх ёстой. Энэ бол хамгийн ихний алхам гарцаагүй мөн. Тэгэхээр өөрийнхөө өвөгдөл чадамжийг мэдэж чадсан хүн өөрийнхөө хүрэх цэгийг ч бас багцаалдах болов гэж бодож байна. Та өөрийгөө ямар өвөгдөлтэй төрсөн гэж боддог вэ? Хүн өөрийнхөө өвөгдлийг ярихын тулд нэг цаг дээр нэг үе дээр ярих боломжгүй байх. Үүнийг бол хүн бас удам судар тийм ээ олон үеийг дамнуулж ингэж ярих ойлголт байх гэж боддог. Цусны өвөгдөл гэж ярьдаг. Тэгээд би ээж талаасаа ер нь тийм бичгийн одоо цустай гэх юм уу одоо бичгийн хүмүүс удам сударт маань их байсан. Ер нь үе үедээ бас соён гэгэрлийг түгээн дэлгэрүүлж байсан ийм одоо удамтай хүн зөвхөн эмэгтэйчүүдүүдийг эрчүүд нь ч гэсэн соён гэгэрлийн салбарт их явсан ийм эрдэм номын хүмүүс. Тийм учраас би энэ удаагийнхаа амьдралыг ч гэсэн энэ өвөгдлөөс нэг их хол өсөрч бас явахгүй болов гэж бодож байгаа. Би таныг анх Монгол тулгатнаас өмнө телевизээр харснаа маш сайн санддаг. Боловсрал телевизийн кино пров нэвтрүүлэгт нэг гоё их гоё ярьж исэн байхгүй. Тэрний титр нь Монгол фильм тий юу лээ Монгол кино pictures. Монгол кино pictures-ийн тэргүүн тий зарлал тий. Тэгээд тэр одоо ямар учиртай юм бэ? Тий Монгол кино pictures гэж компани байдаг. Тэр нь бол ерөнхийдөө л яванда уран сайхны кино соён гэгэрэл тийм ээ урлаг хүмүүсийн оюун санааны түүчин байх ёстой шүү дээ. Төрөнд нь явах ёстой болохоос нийгмийн сэтгэл зүйд тааруулаад юм хийгээд цацаад иж болохгүй шүү дээ. Тэгэхээр төрүүлдэг байх ёстой. Тэр салбарт байна гэж боддог учраас би тийм компанитай. Тэгээд тэр компанийхаа дагуу одоо Hero Entertainment-тай хамтарч тэгээд санхүү эдийн засаг одоо бүх зүйлээ одоо гаргаж босгож тийм ээ манай гэр бүл хийсэн юм төсөл юм байгаа шүү дээ. Одоо энэ компани үргэлжилж сайхан ажлууд хийнэ үү? Зөндөө сайхан юм хийнэ гэж боддог. Соён гэгэрлийн ертөнц гэдэг бол бидний өвөг дээдсийн миний гэр бүлийн амьдрах энэ ертөнц гэж би бодож явдаг. Багасаа л тэгж бодсон уу? Эсвэл арай сүүл мэдэрсэн үү? Би багасаа тэгж задлж бодоогүй ч гэсэн эргээд ботход багада байсан бүх ертөнц багада миний хийж байсан бүх юм өөрөө тийм гэрэлтэй, гэгээтэй ямар нэгэн соёлыг эсвэл ямар нэгэн зүйлийг одоо түгээж байдаг. Тийм л одоо өвөгдөлтөй байсан байна гэдгийг одоо бодоход бас ойлгодог. Хүн болгон орчлонд үүрэг зориг өвөгдөлтөй ирдэгч үүнийгээ ухаарч сэхэрсэн нь утга учиртай амьдрдаг. Гэхдээ утга учиртай үн цэнтэй амьдрал төлөвчлөөр илэрдэг болохоор түүний амьдралд хэн хэрхэн нөлөөснийг дараагийн хэсгээс хүлээн авч үзсэн нь.
Тэгээд тэр тал дээр бол би өөрөө ярих юмгүй гэж боддог шин. Олон улсын хүүхдийн шүлгийн наадмаас мөнгөн медаль хүртэж ирсэн байдаг. Хүүхэд тахт намайг гангаа ануу гэдэг байсан. За хоёрт хамгийн чухал зүйл төлөвшил. Тухайн хүн хэрхэн төлөвшсөн бэ? Төлөвшөх үед нь юу нөлөөлсөн бэ гэдэг бол тухайн хүний амьдралын төв, амжилтын төвхийг нь бичлцэж байдаг. Тэгэхээр яалтчгүй төлөвшил гэдээ ярихаар бага нас руу эргээд очих болдог л дээ. Өгөгдөл бол өөрийн одоо хөсөхгүйгээс шалтгаалдаггүй ийм зүйл. Харин төлөвшил гэдэг зүйлээс бол хувь хүний онцлогуд нэмэгдэж эхэлдэг байхаа. Тэмч учраас Монгол хүмүүс яг энэ цаг үетэй нь хамааруулад нөгөө биеийг нь төрүүлэхээс ухааныг нь төрүүлэхгүй гэдэг үг бас энэ үетэй холбогдох болов гэж бодож байна. Төлөвшилт бол хүний гэр бүл маш их нөлөөтэй. Энэ бол гарцаагүй нөлөөтэй зүйл. Гэхдээ туйлын бас биш гэж боддог. Тийм ээ, маш их дүлгэн аав ээжээс хөдөлгөөнтэй өгөхөд төрчихсөн ч байдаг. Тэгэхээр тэр өгөгдөл гэдэг зүйл бол хамгийн хүчтэй зүйл. Төлөвшөлт бол сайн багш нөлөөлж болно, сайн ном нөлөөлж болно, тийм ээ, олон зүйлүүд нөлөөлдөг. Гэхдээ нэг үдий зэрэгтэй хүн болоход бол миний аав ээж, миний өссөн төрсөн орчин, үе үе тохиож исэн сайн багш нар нөлөөлсөн л гэж би боддог. За нэвтрүүлгийнхаа зураг авалтыг хаана хийх үгээл утсаар холбогдоход та SM Village дэрья гэж хэлсэн. Магадгүй энд банк ирдгүү. Энэ яг SM Village чинь дээр одон орон гэж байгаа. Хуучнаар бол энэ хүрхрээ гэдэг газар. Тэгээ би энэ хүрхрээд ирэх дуртай. Тэгээ яг миний энэ дуртай ирж тайтгардаг, тайвширдаг, очиж уйлдаг газар маань энэ SM Villa байгуулагдсан байхгүй. Ирэлгүй яах вэ? Би энэ ууланд бол амьдралын маань эзэгтэй мөчүүд тэгэл одоо унаж босох, уйлж баярлах үе бүхэндээ л би өөрөө унагаа арайл энэ оргилүүд мацчдаг да. Маш их ирдэг. Өөртөө байх цаг хугацааг бас яг энэ л олж авдаг байх. Тэгэхээр их амьдралынхаа унах босох тэр үе бүхэнд л ер нь энд ирдэг гэлээ тий. Тэгэхээр яг тэгэж нэг хэцүү байгаа үед энд ирэхээр бүрэн тайвширлыг олж чадах уу? Ингээл энэ уулын ороор өгсөж байхад хүүхэд нас минь шууд солигдол бодогддог. Тэгэхээр миний хүүхэд нас өөрөө маш их жаргалтай. Тэгээд би маш их сайн аав ээж дээр өссөн, тийм ээ, төрсөн азтай охин учраас ерөөсөө л энэ уулын амыг өгсгöd л би аз жаргалтай болж эхэлдэг. Бүр ингээд халгиж салгаал юундаа ингэдэ гэж бодоол тийм бодлоор дүүрч ирээл энэ оргил дээр гарч ирэхээр инээмсгэл тодорол энэ хотын иргэн байгаадаа баярлал. Тэгэл би бодог. Ер нь хувь тавилан гэж бид нар ярьдаг. Ямар айлыг онож төрөх вэ? Ямар ижийн хөвлийг онож хүн болох вэ гэдэг чинь бол асар нарийн зүйл шүү дээ. Тэгээд тэр тал дээр бол би өөрөө ярих юмгүй гэж боддог шүү дээ. Маш их сайхан айлд төрж өссөн. Тэр азтай тийм хувь тавилан урд насны үеийн үрийн болов гэв. Багтаа их онц сурдаг, дайчин охин байсан гэсэн. Сурах гэдгийг бас л ээж аав байнга одоо нөгөө шаарддаг байсан уу? Магадгүй зарим хүүхдүүд өөрийнхөө онцлогоороо ингэх ёстой гэж ухамсарлал хичээдэг шүү дээ. Онцорхын хувьд яг үгүй ээж аав шахдаггүйсэн ш намайг. Нэг тийм өөр дотроосоо аливаа хийж байгаа зүйлээ төгсгөх, сайн хийхийн тухай ухааныг манай аав хоёр харьцангуй багаас нь тулж ажиллаж түүнийг ойлгуулсан байж магадгүй. Тэгээд ээж маань зүгээр нэг дурсамж ярьдгийн. Би нэг ямар үсгээ чимтэй нэгдүгээр ангид ороод их л мухал битсэн юм шиг байна. Тэгээд ээж хоёроо ирэхэд яг тэр алдсан үсгээ 12 мөнгөний дэвтэр дуусгацсан байсан гэж л ярьдаг штэ. Тэгээд юмд тэгж их багасаа мах руу ханддаг байсан. Намайг юусоо хичээл номоо хийгээд барьж аваад загнаад эднэр цалхаагаа цэрлүүлээ суулгадаггүй байсан. Гэхдээ тэр мэрэгжил мэдлэг боловсрал гэдэг бол хүнд байх маш чухал зүйл. Энэ нийгэмд одоо амьдрахад их чухал зүйл юм а гэдгийг их бага наснд минь аав хоёр минь ойлгуулсан. Бага наснаасаа их шүлэг тэрэлдэг байсан гэсэн. За түүнийхээ хүрээнд бас Болгарт болсон олон улсын хүүхдийн уралдаанд мөнгөн медаль хүртчихсэн гэдгийг манай үзэгчид тийм сайн мэдэхгүй байх л та. Ямар нарийн юмнууд мэддэг юм бэ? Болгарт олон улсын хүүхдийн шүлгийн тэмцээн болж исэн. Тэгээд тэрэнд миний 5 шүлэг явсан байдیں۔ Тэгээд амжилттай оролцоод тэр хүүхдийн олон улсын хүүхдийн шүлгийн наадмаас мөнгөн медаль хүртэж ирсэн байдаг. Хойд хүүхэд насндаа шүлэг бичгтээ
анзаарч ажиглаж байгаад бичдэг байсан юм уу? Эсвэл мэдэрч одоо бичдэг байсан юм уу? Энийг би авчи. Энийг ном байгаа. Энэ баха. Энд баха. Яг наад асуулттай ч холбоотой ном багхгүй юу? Шүлэг яагаад бичиж эхэлсэн гэд энэ гал гэж ийм гал нэгдлийнхэн гэж тухайн үеийн одоо 80-ад оны 70-ад оны сүүл 80-ад оны одоо залуу ийм уран бүтээлчд тийм ээ нэгдэж Миндоя ах байна. Одоо Чингисийн хотод Миндоя ах энд байдаг тийм ээ. Өвөө хүрлээ ах байдаг. За даш балбар тийм байдаг тийм ээ. Гүр базар ах байдаг. Тэгээ энэ дунд одоо миний нагац ах Цэвэн доржин ойдог гэж одоо зургийн энэ байна л да. Монгол улсын төрийн сүлд Монгол улсын төрийн тамгыг бүтээсэн одоо миний сайхан нагац ах минь байдгийн. Тэгээд энэ ийм гайхамшигтай тухайн үеийнхээ оюуны бас түүчэн болж исэн ийм залуучууд байдаг. Тэгээ энэ хүмүүс ч манайг ирээр л ерөөсө байнга байдаг гэсэн байхгүй. Тэрс ингээл хүүхэд босоход л утга зохиол, урлаг, соёл, соён гэгэрлийн одоо тент чи ийм ном хаялцсан болж байгаа шүү дээ. Тэгээ тэрийг хүүхэд наснаасаа ингээд сонсоод ахаар тэр миний төлөвшөлт маш их нөлөө үзүүлсэн гэж боддог. Тэгээд 7 настайдаа хадаг бариад тэгээд одоо Чингис хааны одонд те одоо агуу соён гэгэрүүлэгч Миндоя багштай шав орчихсон. Тийм шүлгийн шав ороод одоо уран зохиолын гэх юм уу. Тэгээд Миндоя багш маань Миндоя ах маань надад сэдвүүд өгөө явцдаг байхгүй. За чи өнөөдөр болжмор гэж чи өнөөдөр тэгж чигээд тэрийн ста хурдан дуусгаал өдөрт 20-30 шүлэг хичээл. Тэгэл багштай үзүүлдэг. Тийм бол байсан. Та багтаа тэгэхэр чанд та шүлэг бичдэг, бүжгэлдэг. За хувцас сурлахаа ч гэсэн бас багтаал хийдэг. Үгүй дээ. Тэр бол багтаа нөө хүүхдүүд ч хүүхэл мөхөл ороогаал тэгдэг. Би харь эсрэгээрээ багтаа нэг тийм биш байсан. Тий. Тэгээд багасаа бол би багтаа их л гоё хувцалдаг ээж аваахаа буйнаар ээж аваахаа ачаар хүүхэд тахт намайг гангаа ануу гэдэг байсан. Тэгээд аав маань өөрөө их уран сайхан ойдог. Тэгээд дээр үе нөгөө буурда муурда гэл мундаг сэтгүүлүүд байдаг гэсэн аав маань ч өөрөө гадаад дотоодд ажилдаг маш их явдаг тийм хүн байсан. Тэгээд маш их гоё хувцалдаг ээж аав хоёр маань бүр ингээл гараараа оёод ээж маань битүүний орой 2 охиндоо хүүнтөө del битүүний орой 2 хүүнтөө del хийгээл өмсгөчж байгаа шүү дээ. Тийм уран, тийм хурдтай. Тэгээд хүүхэд байхасаа л дээлэр гоёж эхэлсэн. Гэх мэтчлэн миний аав ээж бас миний энэ хувцсны төлөвшөлтөнд их том нөлөө үзүүлсэн. Дараагийн нэг хүний миний төлөвшөлтөд нөлөөлсөн зүйл бол бас би энэ бүжгийн урлаг байх гэж бодд юм аа. Би мэрэгжлийн бүжигчин болоогүй, би бүжигчин биш ч гэсэн тэр бүжгийн одоо хатуу хүн сургуультууд хүнд бол маш их төвчээрийг өгдөг. Амьдрал гэдэг чинь ерөөсөө хатуугаар нь хэлэх юм бол төвчээрээс төвчээрийн хооронд л явдаг юм шиг. Тэгэхээр тэр төвчээрүүдэд тэр бүжгийн урлагийг эзэмшсэн хат төвчээр маань өнөөдрийг хүртэл бас надад хэрэг болсоор л явна гэж би бодож явдаг. Хүүхэд наснда бүжгэлдэг байсан гэсэн хэрэг наснаас бүжгэлсэн юм бэ? 7. Оо, бүр тийм. Тэр бүжиглэгч нь яг тэ одооний аав ээж нар одооний хүмүүс чинь хүүхдүүдээ ингээд балетанд ч явуулаад төгөлдөр хуранд ч явуулаад байгааз тэр чинь балет чинь төгөлдөр хурчин болох гэдэг юм биш шүү дээ тийм ээ. Зүгээр тэр гооцон хүмүүжил өгөх гэж байгаа. Аав ээж минь яг л тийм бодлоор гооцон хүмүүжил өгөх гэж хүүхдээ ордонд намайг авчиж өгч ирсэн. Тэгсэн нөгөөх нь гооцон хүмүүжлээсээ хэтрээд мэрэгжлийн болох хандлага руугаа яваад сүултээ тэгээд Сүхбаатар багш одоо тийм ээ бүжиг дэглэж сэвждийн Сүхбаатар руугаа намайг бүжигчин болох гэж нэлээ их хөөцөлдсөн. Тэгээд тэр хандлага дээр манай багш миний ангидааж авсан багш маш их тэмцсэн. Тэгээд надад хэлжсэн ануучин бүжигчин болвол хөлчин нэг гэмтэл чи бүх юмнаас гарна. А чи оюунаараа амьдралаа бүтээж оюуны ундрагаараа амьдралаа авч явдаг болчвол хөлгүү гаргүй болсон ч тархич ажиллаж байгаа цагт чи амьдрах болно. Тэгээ чи сургууль соёлоороо явах нь надад хол ирээдүйтэй санагдаж байна гэж хэлж загнахтаа загинж бараг зохихтаа зохиж иж намайг Эрдэм номынх нь мөрийг хөөлгөх тэр одоо гол зааврыг миний багш минь надад өгсөн.
Владимирович Демидович, Монголын дээд сургуулийн дугаар зэрэг бүжгийн ардын авиачуудын бодлого бүлэгчин Жинбур Японы Фукуокагоос хавцагт Азиан бүлгийн орнуудын хүүхдийн анхаар шуургуулалтын төлөөлөгч Монголын хүүхдийн байгууллагад Монголын хүүхдийн орны урлагийн нөхцөлийн хашаалтандаа энэ дүүжгийн засгийн хөтөлбөрийн дэвшил Мэргэжлийн 93 оны манлайн нийтийн шийдвэрч бүрөөчрийн ануучийн 10 дугаар ангид төгсөл яасан уу? 10 дугаар ангид төгсөөд 10 дугаар ангид төгсөхдөө ануу маань одоо ингээд эрдэм мэдлэгээ өгөөд явах учраас бүжгийн тайзан дээр ахиж гарахгүй гэд нэгсэнд одоо зодог тайлна гэдэг шиг тэг хүүхдийн Монгол улсдаа бүрэн хэмжээний тайлан тоглолт хийж тэр маань одоо Монгол телевизээр одоо шууд тэмээ явж одоо Монгол телевизийн алтан фондд бол би байдаг гэж боддог. Тэгээд тийм хүүхдийн бие даасан маш нэр хүндтэй том тоглолт болж исэн. Тэгж бүжгийн одоо тайзаа нэр хүндтэйгээр би орхиж байлаа. Сэтгэлийн боловсролыг аав ээжээсээ суралцж, ухааны урыг үе үеийн багш нараас өгдөж, урлагийн мэдрэмжийг бүжгээс авсан түүний хүүхэд наснд ертөнцийг ухаарах ер улсын сайхан тохиолдсон. Энэ тухай нэвтрүүлгийн дараагийн хэсэгт. За нэвтрүүлгийнхаа ихэнд байлаа өгөгдлийн талаар, төлөвшлийн талаар ярьлаа. Хичнээн өгөгдөлтэй авьяастай байгаад маш сайн төлөвсөн байгаад тэр хүн өөрийгөө нээж чадахгүй бол яг тэрүүхэн хүрээндээ амьдарч байгаад энэ насыг илээх тийм тохиолдол маш л олон гардаг шүү дээ тий. Тэгэхээр өөрөөрөө задрах, өөрөөрөө нээгдэх гэдэг бас хүн утга учиртай амьдрахын, амжилттай амьдрахын хамгийн чухал зүйл юм болов уу гэж бодсон л да. Тэгэхээр тэр өөрийнхөө олж нээх тэр үе таны хэдийн үед ирсэн бэ? Хүн нээгдэн гэдэг бол ахаал хувь тавилан. Ахаал хувь тавилан. Бас л нөгөө талдаа өгөгдлөл واخгүй юу? Нэрэл таны хэлдгээр асар гоц авьяас нээгдэхгүй үлдчихэж магадгүй шүү дээ. Тэгэхээр хин нэгэн тэрийг нээх хүнтэй тааралддаг ч юм уу? Өөрөө ер нь би ийм юм биш тэгээ сэрэх мөч тохиодог ч юм уу? Энэ ийм нөхцлүүдээр бас хүн нээгддэг л дээ. Тэгэхээр бас л хүний хувь тавилан байхгүй юу? Ер нь юм үзэж нүд тайлснаар хүний ухаантай сэтгэлгээ задарч идэг. Тэгээ бүр бага наснда та олон хүүхдийн олон улсын чуулганд оролцож исэн гэсэн тэр магадгүй бяцхан ануужингийн ертөнцийг хэлсэн болов уу гэж. Тэр нь одоо хэдэн настай байсан юм бэ? 10-аад настай тухайн үед бол намайг 10 настай үе чинь нийгмийн байгууллал нь өөрөө социализм байлаа шүү дээ. Тэгээ энэ үед одоо социализмын хүүхдийн төлөөлөгч болж Япон улсад эх орноо төлөөлж явах завшаа надад олдсон. Тэр одоо тэгээд шалгаруулалт нь болохоор социалист орноос хөрөнгөтэй оронд одоо Монголын хүүхдүүдийг төлөөлж явах гэж байгаа Аз номхон далайн хүүхдийн анх дугаар чуулга уулзалт болох гэж байгаа гэд олон сургуулиас хүүхдүүд шалгасан. Онд сурдаг, авьяастай янз бүр. Тэгээ энэ дунд чи одооний камертоны одоо эба болт хоёр маань хөгжим бүжгээс шалгарч орж ирж исэн урлаг соёлтой мундаг хүүхдүүд гээд шалгарч орж ирж исэн. Өөр олон сургуулийн эрдэм номдоо одоо онц сурдаг тийм шигшмэл хүүхдүүд ингэж явж байсан. Тэгээд тэр үед чинь нөгөө одоо мөнгөний хэмжээ гэдэг юм уу? Далах чинь 60 мөнгө байсан шүү дээ. Тэгэхээр чинь бид нар альва зүйлийг мөнгөөр хэмждэг байх үед Японч одоо 1000 хэдэн зуун 10,000, 20,000, 30,000, 40,000 гэж ярьдаг. Санаанд багтахгүй тоо ярьдаг. Тийм өөр газарт бууж очиж исэн л да. Дээрэс нь бас Япон айлд тэр чинь бас чамгүй их хондог байсан юм аа. Тэгэд тэр соёлын ялгаа өөртөө жицэн хүүхдүүд тэнд яаж боловсрж байна, сурч боловсрж байна. Бид яаж боловсрч байна? Бидний илүү тал нь юу юм? Тэдний бас илүү тал нь юу юм гэд ийм олон зүйлийг тэр хар бяцхан бахта бас харьцуулах юм том боломж гарч байлаа. Япон явчаад ирэх үед өөрчлөлтийг өөрөө
анзаарч ирсэн үү? Магадгүй эргэн тойрны хүмүүс анаа их бие даасан шүү. Энэ нэг түүний амьдралд их нөлөөлсөн шүү гэдэг хандлагыг бас хэлж ирсэн үү? Та ер нь миний маш гол зүйлийг асууж байна. Хүүхдүүд бол ээж аавыгаа дагаад гадаад далаа үзэх, улс орон үзэх, гадаадд амьдрах тийм зүйлүүд бол их л байдаг. Ээж аваараа дамжиж биш, өөрийн биеэр тэр бүхнийг мэдэрч, тэрний үнэн мөнийг ялгах гэж оролцсон маань л одоо миний дараагийн маш их олон замыг нээсэн, миний амьдралын олон үе таалгыг нээсэн үйл явдал болсон гэж би боддог. Тэгээд хурж ирснийхаа дараа бол үнэхээр өөр бололгүй яах вэ? Тэр чинь тийм их өөр юмыг биеэрээ үзээд үнэн худлыг ялгчихж байгаа хөвгт чинь өөр л болж таарна. Тэгээд тэр Япон айл намайг буцаагаад гаргаж өгөхдөө онцгой их уйлсан байхгүй. Намайг гаргаж өгөхдөө намайг тэрэл уйлаад тэгээ би дараа нөгөө хил соёлыг мэддэг болчоод та нар яагаад тэгж итгэхэд уйлсан гэсэн чинь аргагүй шүү дээ. Чи чинь нийгмийн байгууллагын хувьд одоогоор бол хойд солонгос шиг газараас очиж байгаа байхгүй юу? Чи чинь нийгмийн байгууллагын хувьд тийм өөр орноос ирсэн чи яаж чамтай ахиж уулзсан гэж бодох юм. Энэ сүүлийн удаа байхдаа гэж бодохоор л өрөөдөөд бүр тэрмээр ирсэн гэж байгаа юм л да. Тийм сонин үед явж исэн байдгийн. Магадгүй тэр Японд очиод тэр нөхцөл байдлыг хараад өөрийнхөө улстай харьцуулаад ямар гоё юм бэ гэж бодсон бол дараагийн удаа таныг Япон руу эргээд татсан ч байх магадлалтай. Тэгээд Японд байхдаа тэгж бодож ирсэн би энд ирэндээ зэнийгийн цагт ирээд хөл 50-даа бодсон. Маш хатуу бодоод ботсон би Японоос. Би хизээ нэгэн цагт энэ улсын хэл соёлыг сураад, хэлийг сураад энэ хүмүүстэй чөлөөтэй харьцдаг болно. Би том болоод Японд оюутан болно гэж би бодсон. Тэгээд хурж ирсэн хойноо Япон хэл сурах гэсэн тухайн үед чинь тийм боломж байхгүй. Тэгээ байж тлашгүй боловсролын яамны бодлогоор хятад хэлтэй хүүхдүүд бэлдэх ийм нэг юм гараад тэгээд би чинь ханз нь ядаж адилхан юм. Дүрсвчиг гэдэг шүү дээ. Дүрсвчиг нь адилхан юм чинь энийг сурчээ гэл хятад хэл сурч эхэлсэн байхгүй юу? Та 10 дугаар анги 10 жилээ ямар сургуулийг төгссөн бэ? Би хятад хэлгээ ярихаар нь бас нөгөө 23 дугаар сургууль юм уу хэлний сургалттай сургууль юм болов гэж бодлоо л да. Би 10 жилээ улсын тэргүүний сургууль гэж тэр үед хэлдэг байсан. 13 дугаар дунд сургуулийг төгссөн. Тийм 13 дугаар сургууль маань сургуулийн талаар яриул би нэвтрүүлгийнхын цагийг маш их авах гэж бодож байна. Ер нь бол бас энэ нийгэм соёлын маш олон алдартнууд миний сургуулиас одоо төгссөн байдаг. Сургууль маань мундаг сургууль байсан. Мундгийг би нэг л жишээгээр би хэлнэ. Тэр үед ч юм бол ерөөсө Орос руу шуурсан, Оросоо илүү налсан байсан үе шүү дээ. Бүх хүн Орос хэлтэй тийм ээ. Боловсралтай одоо хүмүүс бол Оросд сурдаг. Оросоор яриул тэр хүн бол одоо бас дээд боловсралтай байна гэдэг. Яг ийм үед хятадын боловсралыг хүүхдүүд нь бас багаас нь зааж сурах нь зүйтэй юм гэсэн ийм бодлого гарч одоо боловсролын яамны бодлогын дагуу Монгол сургуульд анх удаа хятад хэлний тусгай анги нэгдсэн. Тэгээд тухайн үеийн одоо Улаанбаатар хотын онц сурдаг хүүхдүүдийн дунд шалгалт аваад шалгарсан ихний 20-од хүүхдийг тэр ангид авч ирсэн. Шигшмэл 20 хүүхэд байсан. Миний анги бол үнэхээр шигшмэл 22 хүүхэд төгсөж байсан. Сургууль бүрийн онц сурдаг хүүхдүүд байсан. Үнэхээр оюуны хувьд дээд зиндааны тухайн үеийнхаа дээд зиндааны хүүхдүүд бас тэр ангийг төгссөн. Тэгэхээр хятад хэл соёлыг бол маш мундаг багшийн ачаар манай ангийнхан маш сайн үзсэн. За Японд сурч ирсэн, Америкт сурч ирсэн гэдгийг мэдхээс биш би таны хятад хэлтэй гэдгийг ерөөсөө сонсож байгаагүй юм байна. Хятад хэл гэдэг бол бас хэрийн босон сум сурчдаг юм шиг шүү. Яг сууж байж, тийм ээ, яг нухаж байж, яг бичиж байж төлөвшдөг тийм зүйл. Хятад хэлийг бага залуудаа сурна гэдэг бол ерөөсөө суух төлөвшлийг л олно гэсэн үг. Нэг ханзай чинь л одоо хэдэн зуун бичдэг шүү. Шүнжин даалгавраа хийгээл үүр цаахад дуусаал буцаал хичээлдээ гардаг. Миний хүүхэд нас тэгж л өнгөрсөн. Ийхүү юм үзэж нүд тайлж ертөнцийг таньж өөрөө эргэцүүлэх болсон тэр цагаас хойш арлын орныг зорино гэсэн анхны зорилго нь амьдралынхын чирийг заасан. Ингээд хувь тавилан түүнийг хааш нь хөтөлснийг нэвтрүүлгийн дараагийн хэсэгт.
Яг мэрэгжил сонгох үед бол нийгэм бол солигдсон байсан. Сонголт бол чөлөөтэй болцсон байсан. Ямар мэрэгжил сонгох вэ гэдэг бол таны хувьд асуулт байсан уу? Шийдсэн байсан уу? Би сэтгүүлч болно гэж боддог байсан. 10 дугаар ингээд төгсдлөө. Тэр маань миний нөгөө бичих чадвартай холбоотой байсан бах. Тэгээ монгол хэлний олимпиад уралдаан тэмцээнд маш их ордог тийм хүүхэд байсан. 10 дугаар анги төгсдлөө сэтгүүлч болно гэсэн мөрөөдөлтэй байсан хүүхэд яагаад гинт олон улсын харилцааны чиглэлээр сурах болов? Тэр бол яах вэ? Өстой яг нөгөө одоогийнхоор бол амбиц гэдэг шиг нөгөө онд сурж байгаа сурлагатай хүүхдүүд бүхэн л харилцаа гэж тэмүүлэхээр л би ч гэсэн тийшээ шалгалт өгөөд үзье гэж ботцсон байхгүй юу. Тэгэл орчихсан. Гэхдээ ер нь бол энэ олон улсын харилцаагаар сурсан зөв шийдэл байсан уу? Зөв буруу гэж мэдгүй би хувь тавилан байсан бахаа гэж боддог. Би өөрийнхөө эзэмшсэн мэрэгжилд бол маш их дуртай. Дипломат олон улсын гадаад албаны ажилтан гэдэг бол ерөөсөө тэр чигтээ хүнтэй харилцах урлаг өөрөө, улстай харилцах урлаг энэ бол харилцааны урлаг өөрөө. Тийм учраас тэр харилцааны урлагийг мэрэгшил болгож эзэмшсэндээ тэр мэрэгжлийн одоо учир шалтгааны дагуу бас чамгүй одоо гадны бас сайхан хэлүүдийг би сурч эзэмшсэндээ би туйлын их баярлаж явдаг. Огт харамсал надад төрж байгаагүй. Та энд бол олон улсын харилцаагаар сурж исэн. Япон явах нь болохоор сургуулаа төгсчөөд үү? Эсвэл сурч явах хугацаанд юу? Сургуулаа төгсөөд ч явсан. Монгол улсын их сургууль сурч явах хугацаанд ч би бас надад аз завшаантай хэрэг одоо үйл явдал тохиож би Японд бас судлаач оюутан болж явах надад завшаан олдсон. Тийм. Тэр бол Номон хааны хөлийн бодлон гэж японочууд бол одоо халахын голыг чинь дайны хэмжээнд авч үздэггүй тийм ээ. Хөлийн Номон хааны хөлийн бодлон гэж нэрлэдэг шүү дээ. Нэршлэнд хүртэл. Тэгээ тэр хөлийн бодлооны талаар нэлээд нарийн судлах юм боломж надад олдсон. Тэгээ өөрөө ч бас олон улсын харилцаа гадаад албаны ажиллаар мэргэжж байсан учраас Япон Монголын харилцааны талаар бас нэлээд нарийн судлах ихээ тавих юмсан гэж хичээж байсан. Тэгээ тэр талаар бол би бас судалгааны ажил хийж байсан. Намайг Токиогийн гадаад талны их сургуульд, гадаад талны дээд сургуульд судлаач оюутан байхад NHK миний тухай нэг нэвтрүүлэг хийсэн. Тэгээ нөгөө хаалттай орноос нялх шахуу ахта Японд ирээл соёлын шоконд ороод тэгээл тийм байжсэн охин хожимо одоо Японд те Токиод оюутан болж ирээл Токиод амьдрал. Тэгээ нөгөө нэг Япон аав ээж нартайгаа японоор ярьдаг болчихсон. Хамгийн сонин нь манай тэр айл яг надтай ч зөвхөттэйсэн байхгүй харавтай. Тэр хүн дунд сургуулаа төгсөөд Монгол судлаач болсон байхгүй юу? Би болохоор Японыг судалсан те. Тэр тийм юм гэдэг чи ерөөсө багтдаггүй. Тэгээ тэр жоохон бахта одоо бит хоёрын хинднэл тийм гүн сэтгэл үлдсэн бааз хоёр орны тухай ч юм уу. Тэгээ ингээд солилцоод сурсан. Тэгээ тэр тухай японочууд нэвтрүүлэг хийсэн байдгийг. Энэ түүхийг ярих юм бол би бүр ингээд хэдэн өдөр дамнах түүх ярих байх л да. Тэгээд Японд та судлаач оюутнаар сурж исэн. Бас Америкт сурж исэн шүү дээ тий. Тэр нь болохоор одоо хэдийн үед юм бэ? Тэр болохоор нөгөө мастер хамгаалж явах үед байхгүй юу? Тий. Ямар сэдвээр мастер хамгаалсан? Мастер хамгаалахдаа би үндэстэн дамнсан корпорациудын олон улсын эрх зүйн одоо би Японд дээр бодоод байна л да. Олон улсын үндэстэн дамнсан корпорациудын хоорондох олон улсын эрх зүйн зарим асуудлууд гэж орчуулах юм уу да. Одоо л яг Монголд хэрэгтэй байгаа сэдв байхгүй юу? Энэ нөгөө гадаадын хөрөнгө оруулалт маш их ихсэж байна те. Тэгэхээр чи одоо тэр үед үүсч болдгол тэр нөхцөл байдлуудыг судалж хийсэн тийм л ажил хийсэн эрх зүйн чиглэлээрээ гэсэн. Таныг бол их Аз төрхтэй бүсгүй, дорны бүсгүй гэл их л хэлдэг л дээ. Ялтчгүй тэгж харагддаг. Тэгээд Азийн хоёр гол үндэстнийг судалсан өөрөө Азийн бас нэг том үндэстний нэг болохоор ялтчгүй гэж хэлэхээс аргагүй юм байна. Хятад яс түүх, хятад хэл, соёлыг харьцангуй багасаа сурсан. Энэ бол дорны одоо маш том соёлын их өөрөө. Японочдын тэр арлын өвөрмөц энэ соёл бас дэлхийд давтагдахгүй юм өвөрмөц соёл өөр. Тэгээд энэ гурван соёлын уулзвар
Тэгээд энэ 3 оронд өнгөрүүлсэн цаг хугацаагаа бодож үзэх юм бол яалтчгүй энэ 3 орны үнэр бол надаас үнэртгэд гайхах зүйл байхгүй л гэж би боддог. Өрөндөд нэг сурлаа, дорндод бас сурлаа. Ер нь өрөндч төр дорндч төр амжилт гэдэг ойлголтоос арай өөр л байдаг л да. Өрний хүн, дорны хүн амжилтыг өөрөөр боддог гэдэг бол яах аргагүй үнэн. Миний ажиглаж байгаагаар бол өрний сэтгэлгээ амжилтыг тодорхойлохдоо би төвтэйгээр ийм зүйлд би хүрнэ. Тэрнийхээ төлөө одоо маш их тийм шаргуу одоо зарим муухай хэллэгээр бол баг улаарах шахуу тийм үү. Гэтэл дорны сэтгэлгээ өөрөө өөр. Өдөр бүрэл чин сэтгэлээсээ аливаа зүйлд ханд нэг гэхгүй доктортой өрнөлтөөгөр тэр зүйлээ ингээл доктортой урагшлуулад байна. Тэгтэл хүн нэг цэгт хүрнэ гэсэн нэг тийм аажуу тайван адгсан ухаанаар биш аливаа зүйлд хандахын ухааныг дорн заадаг. Ах захаа хүндэтгэх ясан, эх орноо хайрлах ясан, эх орныхоо эд эс болсон чулууг хайрлах тэр ухаантай, суур ухаантай монгол хүн шөө тэр дорны нарийн ухааныг ягштал баримталдаг Японд очиж сураад дараа нь тэр би гэдэг өрнөд очиж тэлнэ гэдэг маань өөрөө аз завшаа юм байлээ. Одоо болохоор зарим хүмүүс нөгөө өрн суур тавьчаад монгол хүнийг өрн суураар эхлүүлээд юу руу чи явуулах гэдэг. Энэ нөр маш их зөрчил юм байлээ. Тэгэхээр миний боловсролын шат дараа л нөр их зөв явцсан азтай хүн дан ингээд өрөнд байгаад байвал жишээ нь Японд олон жил чанагдаад байвал ерөөсөө л хүн ингээд нэг юм хязгаарлагдмал гэх юм уу нэг юм тодорхой хүрээ цагаагнаас гарчдгаа болчдөг. Тэгэд өөрөө тухайн зүйлийг бодож исэн ч гэсэн хэлэхгүй дэвчиж сурдаг ч юм уу нэг юм. Зарим тохиолдолд хэрэггүй төвчээрөө бас их сурдаг. Тэр маань өөрөө өрөнд очоод зөв задардаг. Суурин сайн тавигдсан хүн чинь хамаа замбраагаа алдтлаа задрахгүй шүү дээ. Тэгээ бигээ дахихгүй шүү дээ. Тэгэхээр маш их зөв задаргаа миний амьдралын үе мөчүүдэд явсан болов уу гэж бахархдаг. Үнэхээр энэ өрөнд орно би чи гэхгүй хүнд аль нь хэрэгтэй. Тэгтээ аль нь дамгаалах вэ гэхээр би чи өөрөө дорны эмэгтэй учраас дорн суурьтай өрнөлттэй байвал боловсрал гайгүй явчихд юм болов гэж бодоод байгаа шүү. Өөрийнхөө амьдралаар л бодож байгаа байхгүй тий. Дорны боловсролоор хүмүүжиж өрнийн сэтгэлгээгээр дэлгэцснээр өнөөдрийн ануужин бий болсон. Мөн амьдрал тохиолдсон зовлон түүнийг хатуужуулсан. Бас амьдралын үннийг ойлгуулсан. Энэ тухай нэвтрүүлгийн дараагийн хэсгээс. Тэгээд маш их юм тарганжин ихтэй. Тэгээ ингээд хар ингээд юм сөхнүүдтэй болчихсон. Ер нь тэр 17 наснд л миний амьдралын үнц их өөр болцсон. Магадгүй энэ сүүлийн зургийн юм болов ч гэж бодсон юм болов те. Мэддгүй шүү дээ. Одоо тэр зургийг харахаар хуугаа мэдрэх, яах гэж огшин байгаагаа мэдрэх гэдэг энэ ухаарлыг хэдийн үед олжсэн бэ? Бодож эхэлсэн бэ? Би нөгөө 17 наснда өхөж үдсэн. Тэгээд тэр өхөл амьдралын зааг дээр амьдрал минь дэнслэгдэж явах үед би оршихуйн тухай ойлгож боддیں۔ Амьд оршноо гэдэг чинь асар том бэлэг юм шүү дээ гэдгийг 17 наснда их сургуулийн 1-р курсын оюутан байхдаа би ойлгож анх одоо бодохын үндэс нь тийм эрт тавигдаж эхэлсэндээ би маш их баяртай байдаг. Ер нь тэр 17 наснд л миний амьдралын үндэс их өөр болцсон. Тарган туранхаа ир жар ир те одоо юу гэдгийг цав цагаан царай дэвтгшин хөл тэр бол зүгээр өгөгдөл. Гэтэ амьдралын мөн чанар биш гэдгийг л мэддэг болцсон. Тэрэн дор гэрэлтсэн улаа бутарсан хазар те яцгүй юм цогтой гэрэлтэй нүд тийм юмыг илүү үнцэнтэд боддог болсон гэх юм уу да. Их өөрчлөгдсөн, их эрт өөрчлөгдсөн дөө. Осоо тэгээ шүүмжилтэй штэ. Ухаантай болох гад л ингээд ухаантай болох гэж оролдоно гэдэг бол магадгүй миний бодлоор хамгийн хэцүү оролдлого байхаа. Тэгэхээр нөө нэг 17 6 7 наснда өхөж үзээд өхлийг өөрөө сүрж ирүүл болноо. Тэгээ амьд ирүүл явахын үнц нь аав ээжийнхаа өмнө өхөж болохгүй тухай ухааныг бага наснда бодуулах тэр боломж надад олгогдсон учраас
магадгүй тэр одоо энэ нэг заагаад идэг нампч гэдэг юм уу, альсгүй бол энэ бол зохиомл ямар нэгэн дүр биш юм шүү дээ, тий. Өөр дотроосоо л ингээд нэг юм чангаагаад идэг бодлууд үүсчдэг гэж тайлбарлавал илүү ойлгомжтой болох юм болов. Өхөлтэй нүүр тулсан тэр мөч танд дурсмааргүй байдаг ч байж болох юм. Гэтэл олон түмний олон хүмүүсийн дотрыг харцсан болж байгаа юм л да. Яг яасан болоо гэж. Би давцсан учраас надад хэцүү байдгүй. Тэр бүх дурсамжууд би ярихасаа ч нэг сааргалдаггүй. Тэгээд тэр өхлийн ирмэг бол өнөөдөр Монгол айл бүхэнд тохиолдож байгаа зүйл хатууч биш магадгүй. Эмнэлгийн буруу онцлогоноос л болсон. Цоо ирүүл охин гүйж байгаа л эмнэлэг буруу онцлол 17 хоногийн дотор эмнэлэгт ухаангуул болчихсон шүү дээ. Буруу эмчилгээ хийгээл бүтэн жил сэхэн амьдруулахын тэр одоо шалан дээр би аав ээжигээ байлгаж ингэж байхдаа миний амьдралыг үзэх үзэл бүтэн тэр чигээрээ өөрчлөгдсөн. Тэгээд хүнд мис засалт орохын урд өдөр ээж маань намайг эмнэлэг дээр ирээд гой хувц өмсүүлээд тэгээд ингээд гандан руу аваа явж исэн. Тэгээд ээж хоёрын тэр өдөр ахуулсан зураг байдээ. Ээж маань их ядарсан. Одоо л их хүн болсон хана боддгийг. Юу бодож тэр одоо охинтойгоо тэр ганданд зураг авахсан юм бол доо мó ээж минь те. Охин минь ингээд сайхан босоод ирнэ гэж бодож авахсан юм болов. Магадгүй энэ сүүлийн зураг юм болов ч гэж бодсон юм болов те. Мэддгүй шүү дээ. Одоо тэр зургийг харахаар яа бас ер нь хүндшүүл гэж хэлсэн байгаа тэр хаалгааг. Тэгээ одоо юу бодоод нэх гой хувц өмсгөөд мөн охиноо аваад явсан бол доо л гэж зүгээр одоо л боддөө шүү дээ. Дараа нь яг л бусдын адил нөгөө эрүүл болох гарцаа хайгаал энэ улсад эмчилгээ сайн, тэр улсад сайн гин, энэ сайн гин, энэ тарай сайн байна. Тэрийг бүгдийг л аав ээж маань өстой бүгдийг л надад хүргэж эмчлүүлэх гэж ингэж явсан. Тэгээ эмнэлгээр яваад тусыг олоогүй. Насаараа дааврын хамааралтай байна. Дээрээс нь үр хөвгтдээ хизээч болж чадахгүй гэдэг он шиг л сонссон. Тэгээд яг тийм хүнд үедээ би Япон улсад оюутан болж очиж исэн. Тэгээд дандаа өвчин намдах юм. Тэгээд даавар уудаг, гормон уудаг тийм ээ. Тэгээд маш их юм тарганжин ихтэй. Тэгээ ингээд хар ингээд юм сөхнүүдтэй болчихсон. Тэгээд нөгөө эмнэлгийн шинжилгээнд ингээд бүх гадаад оюутнуудыг чи оруулдаг жилдээ 2 удаа ч юм уу. Тэгэл орохоор миний бүх юм муу гардаг. Тэгээ би Монгол оюутан гэж тийм их овор жинтэй харагдаж байгаадаа би ичдэг байсан. Олон хүмүүсийн сайхан бүсгүй гэж боддог таныг одоо яг их тарган байсан, сэвхтэй байсан гэхээр ерөөсөө нүдэн төсөөлөгдөхгүй байна л да. Би болдгсон бол таны тийм зургийг үзмээр байна. Тийм ээ, тийм хэцүү болчихсон шүү дээ өвдөд. Тэгээд тийм зургнууд надад байдаг байсан юм уу? Нүд талтармаар. Цаан шилтэй тэгээ ерөнхийдөө бүгдийг устгасан. Тийм дурсамжийг үлдээгээд яах юм? Би тэрийг ялчихсан учраас гэж бодсон. Харин тэн дундаас би ганцхан зураг авч үлдсэн. Тэр нь бол тэр хүнд хагалгаанд орохынхоо өмнө нь ээжтэйгээ ганданд хоёлаа ингэж зогссон. Тэр зургийг бол би ягаад ч авч үлдсэн. Тэгээ эрүүл болцсон баяраа бодох юм бол тэр зураг ч гэсэн би үлдээмээргүй зураг хийдэж хүн гэдэг амьтан чинь нэштэй газардуулагчгүй бол тэгэл бас хөөрдөг л ахгүй да. Тэгэл хичнээн би ухаарлаа гэж бодсон ч гэсэн хөөрдөг. Тэгэхээр хөөрөлтөндөө газардуулга болох гэж тэр зургийг хадгалсан болов гэж боддог шин. Тэгээ тэр хүнд өвчнөөс хэрхэн салсан юм бэ? Ингээд бусдын адилаар им уугаад л ингээ явдаг байжгаад тэгээд гэрэлмаа гэж хоол судалдаг эмэгтэй байна. Ээж маань тэр хичээлд хоёлаа явъя гэхээр нь би ээжигээ өрөвдөжсэн. Энэ ингээд охин нь олон жил би өвцөөр агаад ээжийг юм мухар сүсгтэй болгоцсон. Хоол идээд идэгдэг гинэ. Тэгээ тийм хичээлд явъя гэж намайг тэгээд байна. Тэгээд тухайн үед би Америкт, Японд сураад ирчихсэн байсан. Юу гэж тэнд тийм яриаг байх ч одоо модоо гэсэн маягтай. Гэхдээ яах вэ? Буйн нь бүрдсэн юм уу? Би ээжтэй зүгээр хань олоод тэр нэг яриад байгаа юмд нь яваа цаг нөхцөө гэдэг үе хамт гэж одоо очсон. Тэгээ тэр хичээлд суугаад эхний өдөр надад таалагдаагүй. Гэрэлмаа агш ингээл
идвэл сайн, цувдаа идвэл сайн, юу идвэл сайн, усуу сайн, тэгэл бор гурил, хар гурил яриа. Яаж тийм мэдээл ирүүл болж идэв? Яаж би торт идэхгүй ах юм? Шал хачи юм ярих. Яаж цагаан будаа идэхгүй ах юм гэл. Тэгэж би бодож исэн. Тэгээд 2 дахь өдөр нь очиод нэг л өөр мэдрэмж төрсөн. Тэгэл тэр өдөр 2 дахь өдөр нь илүү 3 дахь өдөр нь очиод мацаг гэдэг юмны тухай би судалж эхэлсэн. Хоолоор ирүүл болд юм уу гэж судлаад эхэлсэн чинь мацаг гэдэг юм гараад ирсэн байхгүй фастинг гэл. Тэгээ мацгийг судлаад тэр өдрөөс хойш би мацагтан болсон. Эхлээд би хоол сааж мацаг барьж байгаагаа гэрийнхээ анаа хинт ч хэлээгүй. Үнэн удаагийн ч мэдэхгүй юм чинь. Тэгэл дугаа мацаг барьж агаад анх удаа 5 хоногийн мацаг барьсныхаа дараа би ээж дээр очиж уулзчихсан. Ээжээ би ингээд 5 хоногийн мэдээг өгсөн чи. Гэхдээ болт юм уу чи юу ярьж байгаа юм гээл тэгсэн. Тэгээ болт юм байна би ингэж юм гээд. Тэгэл тэр цагаас хойш мацгийн зам руу эргэлт буцалтгүй орсон. Тэгээд эргэн тойронд миний тэр өөрчлөлтийг тэр хар сэвх яаж арилж байгааг тэр өвчтөе ануу яаж буцаж идгэрж байгааг нүдэн дээрээ харж исэн хүмүүс заагач хилээч гээл гуйгаал. Тэгэл ойр тоорондоо хичээл заадаг болоод тэр нь найз нөхд рүүгээ ороод тэгэл тэр нь хүмүүс рүү төгссөн л ахгүй да. Түүнээс биш би өөрөө төв байгуулчаал та нар алуу ирээч би юм заая гээгүй. Залгүй байдал эргээд золтой явдал болчлохоо ирсэн маш том амьдралын жишээ. Тийм штэ хүн ялагдаж үзэхгүй болвол ялагдсан хүнийг хүн хизээч ойлгохгүй штэ. Яг л түүнтэй адилхан тухайн үед ялагдал мэт тухайн үед золгүй мэт бодогдож байгаа бүх зүйл хүнийг өсгцэн байдаг штэ тий. Тэгэхээр тэр бүхнийг тухайн үедээ хүн мэдээж бэлэг гэж авч чаддгүй. Яаж зовж байгаа хүн энэ зовлон бэлэг юм да гэж бодож чадах юм. Тэгвэл тодорхой тайвшраад ингээд энэ байгалийн орон зайд ирсний дараа бол зовлон бүхэн сорилт байдаг. Сорилт бүхэн бол дандаа урагшлах хөдлөх зам л байдаг шүү дээ. Сорилт бүхний өмнө урагшлах уу, хурхуу гэсэн сонголт байдаг ч урагшлах замыг тэр сонгосон. Гэхдээ түүний сонгосон зам ухааралтай, гэгэрэлтэй, бас хадаастай, халтаргаатай байсан. Ингээд явсан зам ухаарлын нэвтрүүлгийн энэ хэсэгт. Японд одоо хэдийн хугацааг үдвэ? Олон жил болсон доо. Тэгээд зарим Японд тэр өндөр хөгжилтэй оронд амьдарсан хүмүүс за нутагтаа ирэх гэхээсээ илүү тэндээ байх сонголтыг хийдэг л дээ. Юу таныг Монгол руу ирээд татсан бэ? Надад ер нь Америкт ч үлдэх боломж их өндөр байсан. Японд ч гэсэн үлдэж одоо ажиллаж амьдрах боломж байсан. Тийм маш өндөр байсан. Гэхдээ сэтгэл зүрх маань намайг энэ эх орн маань сэтгэл зүрх маань эх орно гэж тийм ээ. Мөн эх орн маань намайг дуудсан гэж боддог. Түмний нэг байж тэнд одоо байж явах юм уу? Нэг бол одоо эх орондоо эзэн нь болж гэрэлтэж гэгэрүүлж амьдрах юм уу гэдэг чинь бол өөрөөсөө асуух маш том асуулт байсан. Тэгээд жишээ нь Америкийн нэгдсэн улсад үлдээд тэндээ яг амжилттай ажиллаад ингээд байж болох байсан байх л та. Хүртээмж нь хэр байсан болоо гэж одоо ирээд боддог л доо. Нэмэх хасгал байгаа. Хэрвээ Америкт ч юм уу Японд ажиллаж байсан бол сэтгэл зүйн хувьд гэдэг юм уу та. Одоо нийгмийн сэтгэл зүйн хувьд бол үдийн хэмжээнд үтснийг үсэхгүй амар амгалан зөвхөн өөрийн мөрийг хөөгөөд өөртөө хүртээмжтэй амьдралтай байж болох л байсан бах. Энд бол элдв бусаараа хилүүлж энэ хийсэн нэвтрүүлэг манд гар бие оролцсон санаачилсан тэр төсөл маань өөрөө өнөөдөр бас олон хүмүүсийг гэгэрч магадгүй таны одоо асуух дуртай тэр тэмүүлэл хүсэл мөрөөдлөө олоход тийм ээ би бинийгээ хүндэтгэхэд хайрлахад бас өөрөөгөө өгсөн ч юм билүү гэж боддог шүү дээ. Тэгэхээр ямар ч байсан сэтгэл тэмүүллийн ирснийгээ би буруу шийдвэр байгаагүй л гэж боддог. Өндөр хөгжилтэй орнуудад Японд, Америкт сураад бас өөрийгөө их л боловсрцсан гэж бодсон хүн та Монголд ирж исэн баг. Гэхдээ тэр боловсрал дутуу байсныг энэ хоолтой холбогдснараа та илүү ойлгосон болоод гэж бодож байна. Үнэ өндөр байшин тэ одоо дэлхийн хамгийн хөгжилтэй хот гайхамшигтай хот гэдэг Токиод би амьдарч ажиллаж исэн хүн. Тэд нар Токиогийн 50-60 давхар байшингууд донд амьдарч байгаагаа Япон хэлээр ярьж байгаагаа би өөрийгөө хөгжсөн байна гэж ойлгож яг хөө тэр залуу насны
хөнгөн бодол байсан баха. Тэгж бодож байсан би. Тэгээд үнэхээр хүн өөрийнхөө алд биеийг эрүүл аваад явчих чадлагүй ээжээч юунда тийм одоо хамраа сөхөжтэй элдвэг бодож явах юм бэ гэдгийг би хожим нь энэ эрүүл болох зам мөрт орсон хойно би ойлгосон. Тийм учраас би маш их даруй болж бууж ирсэн. Бууж ирэхдээ би Монгол улсынхаа хөрс шороо уугуул мэдлэг дээр бууж ирсэндээ л би туйл их баяртай байдаг. Ер нь Монгол толгойн 100 эрхэм нэвтрүүлгийн санаачлагч гэдэг. Тэгээд энийг санаачлах сэдэл нь хэдийд бий болж одоо тэгээд хэдийн хугацааны дараа яг хийж эхэлсэн юм бэ? Гэрэл гэгээтэй юм нийгэмд гэрэл гэгээний үрийг тарих юмсан гэсэн бодол бол ерөөсөө л тэр хүмүүст эрүүл зөв хоолтыг зааж эхлэх, мацгийг сургаж эхлэхээс эхэлсэн юм аа. Тэгээд энэ ажлын маань үргэлжлэл нь л өөрөө Монгол тулхтны 100 эрхэм багхгүй да. Хүмүүст ингэж нэг гэрэл гэгээтэй юм үзүүлэх юмсан гэсэн тэр л зорилго юм баа. Тэгээ энэ зорилгот маань хамтран ажилласан тийм ээ. Одоо баг хамт олон ардын өрн зохиолч Бавгийн лавгсрангуудаа баярлж авдаг. Тэгээ энэ нэвтрүүлгийг хийх юмсан гэд нэх удаан ярьж яваагүй мó. Бодол санаа төрөөл ярилцаал тэгэл бүтчихсэн. Тэгээ аливаа юмны нэг тохироо бүртгэхээр юм чи хурдан эргэждэг штеп. Монгол тулхтны 100 эрхэм нэвтрүүлгийн хувьд бол би тохироонд бүрдсэн нэвтрүүлэг, тохироонд бүрдэж сайн эхэлсэн нэвтрүүлэг гэж би боддгоо. Эрүүл болох нэг алхамл таныг өнөөдөрт авчирсан байна. Үнэн Монгол тулхтныг бэлгэлсэн байна. Монгол тулхтны 100 эрхэм гэдэг нэг том төслийг бэлгэлсэн байна. Тийм. Үнэн. Тэр зовлон тухайн үед би тэр эмчт маш их гомддог байсан. Намайг буруу оншилчихсан. Тэгээд тэр өхлийн ирмэг дээр ингээ очисон үед би тэр эмчт маш их гомддог байсан. Би бүр ингээд гадаа явж байгаад харахаар миний хөл чичрээд хоолой зангираад ингээ нүдний нулимс урсаад идэг байсан. Тэгээд би уучлсан. Тэгээд би таатгарсан. Хүн одоо өөрийнхөө амь настай холбоотой зүйл дээр аливаа зүйлийг таатгарч уучлна гэдэг бол хүнээс маш их ухаарал төвчээрийг шаарддаг зүйл. Гэхдээ бол би бүрэн уучлсан. Гэхдээ Сүүлдээ хүн чинь өвдөд 17-8 настай охин чинь бүх гоо сайхнаа алдаад 90-100 хил болоод сэвтээд 2 сарын настай гэж сонсохоор чи яаж би таныг уучлая баярлалаа танд ингээ би мөрөөрөө өгөхийдэ гэж хэн бодох юм. Уучлах чадахгүй штэ. Тэгээд би хожим нь бол хүн хүнд гомдснороо өөрийгөө л зовоодаг гэдгийг би ойлгосон. Өрөөл зовдөггүй байхгүй да. Бид нар хүнд гомдоод өрөөл засраад идэг бол гомдоол ээ л да. Энэ гэрт суугаад ертөнцийн болохгүй бүхэнд би гомдъё. Ганцхан тэнд хүн өөрөө зовдөг байхгүй. Тэгэхээр уучлж гаргах чухал юм бэлээ. Би бас уучлалт гаргах замыг амархан олоогүй. Бяцлаглалын маш хүнд хэлбэрүүдээр явж байж тэгээд би өөртөө хэрэгтэй тийм энгийн хэсгийг нь олоод авцсан. За сүүлийн хэдэн жил тэр тусмаа сүүлийн 2-3 жил одоо тань руу шилэгдсэн өвгөн чулуу бол таныг бол сичгэр гэлээ шүү дээ тийм. Тэрнээс хамгаалдаг бамбай аюу гэдэг юм бэ гэж. Нэгдүгээрт би өөрөө мэдээлэл бүхнийг төвж тэгж түүний ханаас хөөцөлдөж явдаггүй. Энэ бол мэдээллийн маш замбраагүй орон зайд өнөөдөр бид нар амьдарч байна шүү дээ. Тэгэхээр тэр мэдээллийн агуу их орон зайнаас юуг өөртөө оршоож, юуг оршоохгүй байхыг гэдэг эрх нь бас биднэрт байгаа юм. Тэгэхээр тэр бүхний хойноос хөөцөлдөж яана гэвэл ястаа унаж гутарч өхмээр л болно. Тэгэхээр энэ мэдээллийн орон зайгаас юуг өөртөө нэвчүүлэх вэ гэдэг бол хүний ухаан юм да. Би тэр бүхний хойноос хөөцөлддөггүй. Тэгэхээр нэвтрүүлэг хэлхийнхаа өмнө ч юм уу за нэгэнт ингээд за гэдэг түмэнд танигдах зам байсан шүү дээ тий. Араас нь бас ийм хэл ам ирнэ ч юм уу тий хүмүүсийн ийм хандлага ирнэ гэдгийг мэдчихсэн үү? Үгүй. Ёстой үгүй. Ёстой үгүй. Яг хэвдээ бие хүн болох тэгээд тэр нийгэмд ажиллаж байсан үе маань бас Япон улсад өнгөрсөн шүү дээ. Тэгэхээр арай өөр нийгмийн ухамсар зүйн тогтолцооноос би бас хурж ирсэн учраас арай ч бас нийгмийн арай ч юм баримжаа гэдгийг бас мэдэхгүй байсан тал надад байсан баха. Тэгээд юм хийх гэдэг өөрөө асар хүнд шүү дээ. Хүнд юм хийж байгаа тохиолдолд бол ерөөсөө л энэ зүйл бол өстой мөр шил дарж дагах зүйл юм байна. Энэ нийгэмд одоогийн энэ орон зай цаг хугацаанд л гэж ойлгосон. Тэгээд өххийн хооронд тийчгэнэлтэй л өххийн хооронд хүний мөн үзэл
үхэхийн хооронд дааж давшгүй их юм цуглуулаад үхэхийн хооронд чам руу муухай хараад яг ингээд үхс ихэл давчтаад ирэхин үед хүн хинээс ч уучлахгүй жанждаггүй шүү дээ. Эцсийн дүндээ бид нар энэ хорвоогоос явхад юу хэцүү байна гэж та боддог вэ? Би бодохдоо би хүнийг тэгж зовоосондоо гэдэг мэдрэмж юм уу? Зовсондоо гэдэг мэдрэмж бол яах вэ? Тийм үстэй. Хүн өөрөө тэрийгэ мартаж чадна. Нэг л нартай өдөр хүн мартчих штэ. Харин би хүнийг тэгж тарчлаасандаа би хүний тийм мууг нь үдсэндээ гэж хүн өхийн өмнө уучлалгүйч жанчихгүй явчих. Тэр тийм сайхан мэдрэмж гэж юу? Хүл гэдэг чинь хизээч хинт ч тохиолдож болох зүйл штэ. Ер нь бас тэгэхээр бид нар чинь ингээл хязгааргүй амьдрах юм шиг л амьдрдаг шүү дээ. Тэгэл муу зүйлийг бодохгүй хийдэг залуу юм чинь ингээл тэр бол бас биш баха. Тэгэхээр би хүний ингэж мууг үтсэндээ гэдэг мэдрэмж эцээц өхийн цагт энэ хорвоогоос явахын цагт бол хүний хоолойг өөрөөр нь баймилтгэл тийм айхтар зүйл шүү дээ. Тэр амьдралын зарчим юу та одоо тэрийг яг нэг болгоод нэг шугам болгоод чаддаг юм. За нэг зарчим маань энэ юм гэж хатуу бодоод идэг зүйл бас надад юу гэдэм бол доо юу хүний нэг юм барих мөр гэж байдаг тийм ээ. Тийм тэгээд тэр маань бол үнэн байх гэж бодд юм аа. Аливаа зүйл тухайн үед үнэн байх нь хатуу байдаг. Үнэн байна гэдэг чинь өөрөө сөрхөн штэ ер нь. Тэгэхээр сүрэн гэдэг маань өөрөө хин хүнд тохиолддог тавилан бас биш байхгүй да. Тэгэхээр үнэнг барьж сөрхөн замыг сонгоно гэдэг маань өөрөө хүнд. Тэгтээ өстө нөгөө өрн үлддэг хорвоод тэр үнний замаар явж туулсан хатуу амьдрал эргээд бас өөрөө өөр зүйлийг дагуулдаг юм болоо та гэж бодож явдаг. Хатуу ч гэсэн үнэн замыг л би сонгосон юм ихтэй. Үнэн байх, үнэн амьдрах, сайхныг түгээх, эрүүл орших. Энэ бүгд түүний амьдралын хэмнэл. Ингээд өөр дээрээ туршиж, өрөөлд түгээж яваа түүний туршлагыг энэ хэсэгт онцолж байна. Багш гэдгээр бас хүмүүс таны шавнар болоо таны сургалтанд сууж исэн хүмүүс тантай ойр дотны хүмүүс мэдэлтэй. Багштай энэ макробиотик гэдэг одоо монголчуудын чихэнд их хол сонсогдож байгаа энэ зүйлийг л монголчуудад илүү таниулж яваа. Тийм үйлс хийж яваа гэдгийг цөөн хүмүүс л мэдэх байхад тэгээд энэ талаараас дэлгэрүүлж ярмаар санагдсан. Макробиотикийн тухайд бол энэ өөрөө хүн байгаль зохицохын тухай ухаан өөрөө. Тэгээд 1920-ад оны үед Японы эрдэмтэн энэ тухай маш их судалж дэлхийн ертөнцид таниулсан байдаг. Тэгээд бодоод үзэхээр 20-ад оноос японочууд судалж дэлхийн ертөнцийн ойлголтыг нэлээд дэлгэрэнгүй гаргасан ч гэсэн сайн судлаад үзэхээр энэ бол монголчуудын өгөл ухаан. Ерөөсөө л байгаль хүн хоёрын зохицохын тухай ухаан өөрөө. Малчны ухаан ер нь баг тэр чигээр макробиотик үү? Яг. Малчин хүнд чинь байгаль дэлхийн бүгдийг заагаад өгчдөг. Босох цагийн заагаад өгчдөг. Тухайн улиралд нь идэх хүнсийг байгаль нь өөрөө гаргаж өгөөд хэрэгцээг бол өөрөө татаад авчдаг. Ерөөсөө л малч ухаан гэдэг чинь тэр одоо хэдэн зуун малч ухаанд чинь хэдэн зуун мэрэгжил байдгийг гэж одоо ерөнхийлөгч ярьж байсан шүү дээ. Малчууд ч өөрсдөө ярьдаг. Тэр их ухааныг эзэмшсэн. Тэр ухааны чинь өчүүхэн нэг ухаан л өөрөө макробиотик буюу байгаль хүн хоёр зохицохын ухаан багхгүй нэг хэсэг нь өөрөө. Тэгээ монгол хүмүүс чинь өөрсдөө байгальтай ойрхон амьдардаг тийм ээ бид нар чинь нүүдэлчин ард түмэн учраас байгаль бидэнд юу хэлээд байна биднээс юу шаардаад байна гэдгээ хинээрч заалахгүй мэдчихдэг. Түүнийхээ ачаар эрүүл сарвал явдаг энэ ухааныг л эзэмшчихсэн ард түмэн байсан. Энэ ухааныг л би судалж явж байгаа юм эмхтэй. Нөгөө малчтын хооллолт зундаа цагаагаа иддэг, өвөлдөө махаа эргэлдэг, хавртаа намартаа шин тоогоогоо эргэлдэг, тэгээ хавртаа гэл ингэдэг. Энэ ухаан л ерөөсөд одоо зөв хоолтын ихсвэр болоод байгаа шүү байна. Яг тэр малч ухаан тэр өөрөө нөө зөв хоолтын суурь. Тэгэл зундаа цагаан идэ гарч ирж хахад гидснийхээ өнгөрийг тогтоох үүднээс цагаан үдэгээ идчихдэг. Тэгээ өвөлдөө нөө махыг хийдгээр гидсний өнгөрт муугаар нөлөөлдөг байхгүй өөрөө. Тийм учраас л одоо хавар цаг тийм ээ цагаан эдэний үе залхангуут л цагаан эдээ рүүгээ орж гидсээ өнгөржүүлж бактерижуулдаг чинь л тэр монгол ухаан байхгүй өөрөө.
Тэгээ бид нар эхлээд Монгол ухаанаа л зөв судалчих юм бол эрүүл орших бүрэн боломжтой. Зөв хооллолт гэхээр л хүмүүс их л өөрөөс нь хоол их л хэцүү юм шиг санагдаг л да тий. Тэгэл зөв хоолтонд шилжин зөв хооллох болно гэхээр л нөгөө амьдралынхаа хэв маяг нь ингээл бүр оронгороо эргэх гэж байгаа юм шиг л тэрнээс зогтдаг хүмүүс бас байдаг л да тий. Би гэртээ ойрхотаа нэг сайхан десертээр дайлнаа. Яагаад энийг десерт гэж одоо гуанз ресторанууд гаргаж болохгүй гэж боддог шүү дээ. Хав халуун шинхэн өрмөр хайлсан хайлангийг тийм ээ гэрийн сайхан тэр бор талхтай гаргаад өгөх. Альсгүй бол 10 замбаан гурилыг цоо шин өрмөр тэгээд тэр бор сахартай ингээд утгаад идэхэд юун тэр бэлбаасан десерт шүү дээ. Тэгэхээр би тэр десертээр та бүхнийг бас дайлнаа гэж бодож байна. Сайхан Монгол хүн сайхан. Тийм би ч одоо ингээл 10 замбаа зурж идэл тэрэндээ баясаал тэгэл явж идэв шүү дээ. Өнөөдөр үзэгчний хүрсэж байгаа олон асуултанд хариулт авч чадсандаа маш их баяртай байна. Хэрхэн хоололдог гэл тийм. Ер нь тэгээд бүгдийн өөр их үү та? Тийм шүү дээ. Манай дөрөвний манай гэрийн хүнсний ихэнх үйлдвэрлэл нь гэр дотроо явагддаг. Тэгээд энэ далах маань дрожгүй. Дрож гэдэг чинь одоо хорт хавдрыг хамгийн их тэтгдэг тийм бодис байхгүй өөрөө. Тэгэхээр чин гадуур байгаа боо одоо далах бүхэл юм дрожтой тийм ээ. Тэгэхээр дрожгүй өөртөө нөх хөрөнгөө гамжиж таргнаас хөрөнгөө гаргаж авч иж юм дрожгүй далах бид нар өдөр бүхэн шин далах гэртээ хэрэгэлдэг. Тэгээд манай шин далах маань байна. Тэгээд сайхан Монгол тос хайлсан шин өрмөр тос хайлаад тэгээд энэ сайхан далхан дээр ингээд тавиад идэх юм чи хичнээн сайхан десерт үү. Юу нөгөө чиз кейк гэднэр гэж бодогддөө штэ. Тэгээд дүнгийн сая хайлсан сайхан шинэ халуун тоста зоогол дээрэс нь эний чин сайхан юу би нэг гурил эднэр хийж сүйд болтгүй. Гурил гэхэр чи бас ингээд зунгаарсан гурил болоод тэг бүгд л технологи л да өөрөө багахан 2 дугаар гурил. Тэг бор сахар хийжтэй. Ямар вэ намтан? Гоё нөө. Баярлалаа. Тэгээ энд бас нялуу юм өрөөсөө хаадмаг бас их нялуудах гад дээрэс нь их жоохон эдээр нэг цатгалах гад өгдөг шүү дээ. Одоо зам бол өвөл болж байгаа ерөнхийдөө ийм сайн тос идэх хэрэгтэй. Гадаа хүүтэрч шүү дээ. Өнөөдөр тэр дунд маш хүүт өдөр байна. Тэгэхээр сайхан тос зохистой хэмжээнд идчих юм бол даарахгүй. Тэгээ сайхан байна. Дээрэс нь энэ манай гэрт яг дөнгөж гарсан ээзгий байна. Та бас сайхан ээзгий амт ч ороод бутрын өөртөө. Тийм бүгд ингээд тэгэхээр хоол хүнс маань тэр чигтэй л одоо чихрийг арай хийсэнгүү те ширээн дээр чихрийг хийсэнгүү тэгээд бусад бүх зүйл бол одоо гэрээ аргаар хийсэн зүйлүүд байна. Макробиотик 21-р зуун энэ номыг та хэдийгээр хугацаанд бичсэн бэ? Дахиж хэвлэх үү? Макробиотик 21-р зуун ном одоо 2 дахь хэвлэлтэндээ ер нь өнөө маргаашгүй орох гэж байна. Их хурдан зарагдсан тий. Тэр ерөөсөө хэвлэгдээл сарын дотор зарагдаад босчихсон. Тэгээд одоо би ахаад хэвлэх гэж байна. Бичих гэж бол би маш их удаан бодож бясалгаж байж 30 хоногийн мацгийг одоо барьж дууссаныхаа дараа 30 хоног хүн устаа усуугаад мацаг барихад хүний бие эрүүл мэнд сэтгэл зүй хэрхэн өөрчлөгддөг юм бэ гэдгийг бүрэн ойлгож мэдэрснийхаа дараа одоо эцсийн бүлгийг би бичиж дуусгачихсан ном. Тийм учраас одоо би бүрэн баг идэхснийхаа дараа мацаг хоолоор идэгчээд тэгээд ангаах ухааны энэ эмнэлэгт очоод цусны шинжилгээ тэгэл ерөөсө бүх шинжилгээг өгөөд цоо ирүүл байна та гэдэг энэ шинжилгээний хариуг авсны дараа би тэр намайг бичиж гаргасан л да. Гайхамшиг юм байна хүмүүсээ хоол идээд ирүүл болчтiin байна. Мацаг ингээд хүн устаа 30 хонж болдгийм байна гэдгийгээ үдснийхаа дараа тэр чинь нэг удаа биш шүү дээ. Маш олон удаа эхлээл тэр чинь 24 хоног усууж байна. Дараа нь 24 цаг усууж байна. Дараа нь 36 болно. 42 болно. 72 болно. 5 өдөр болно тийм ээ. 7 өдөр, 10 өдөр, 15 өдөр дасгажиж тэгээ 15 өдөр мацаг барьсныхаа дараа би 30 хонж ирсэн. Тэгээ 30 хоног устдаа байж өөрийгөө цоо ирүүл болгох энэ сайхан би үд хаалгыг өөртөө нээж ирсэн. Тэгэхээр ном маань мэдээлэл цуглуулад базаад өчсөн ном биш байхгүй юу? Яг нөгөө монгол хүмүүс ярьдаг да туулсан бэлгүүн гэж туулсан бэлгүүн дээр үндэслэсэн ном. Учираас тийм үнцэнтэй хурдан зарагдсан байна гэж боддог. Та өөрийнхөө бие дээр эрүүл болохыг мэдэрсэн. Мэдээж маш олон хүн түгээж явж байгаа. Тэгээд тэд нар маань харин хэр үр дүнтэй байсан бэ? Бус.
аливаа зүйл ерөнхийдөө ингээл зар сурталчилгаа хийгээд ирэхээрээ л нэг л нотой юм шиг болоо явчихж байгаа. Хичээлд мань суугаад хор тавдраас эдгэрсэн. Тийм ээ. Одоо илэгний С вирус нь маш их идэвхжэлтэй байсан. Эмнэлгээр онцлогдохгүй идэхгүй олон өвчтөй хүмүүс идэгсэн. Тийм. Тэгээд хязгааргүй их баярлж явж байгаагаа хаяа надад бичдэг. Тэр нь л намайг үнэхээр юм баяр хөөрөөр бэлхаадаг. Тэгээд маш олон хүн идэгсэн. Маш олон хүн идэгсэн эрүүл гоо сайхныг олж авсан. Би тэр хүмүүсийнхаа дунд амьдарч хахад надад хангалттай байхгүй юу? Юун тэр муу мухайг сонсож гунж гутрах те. Нэрээ гэл багшаа энэ таны хүүхэд штэ гэл. Тэг юу илээ гэхээр таны хичээлд суугаад тэгээ нөө хүүхэдгүй байгаад исэн. Тэгээд бид хоёр хүүхэдтэй олцсон штэ гэл. Та багшаа нэр өгөөч гэл. Тэгэл сайхан хүүхдүүдэд нэр өгсөн тохиолдолч биш штэ. Тэгээд зөндөө хүмүүс идэгсэн. Би идэгсэн гэж яриад байгааз. Би идгээсэн гэж яриаггүй шүү. Тэр хүний бие өөрөө өөрийгөө идгээх тэр чадварыг л биед нь буцаагаад өгөх боломжинд л би тусалсан болохоос би идгээгээд байгаа юм биш байхгүй бас үгээ зөв хэлэхгүй бол бас алдаатай байдалд хүрч магадгүй гэж бодчихно. Тэгэхээр эрүүл байна гэдэг чинь ерөөсөө хувь хүний асар том хариуцлага байхгүй да. Гэр бүлийнхаа өмнө, нийгмийн өмнө, улс их орныхоо өмнө хүлээж байгаа өндөр хариуцлага эрүүл иргэн байна гэдэг. Нэвтрүүлгийн төгсгөлд түүний амьдралын хэм маягийг түүний ирээдүйн төлөвлөгөөг хүлээн авна уу? Нөгөө эмэгтэй хүн сайн менежер байх хэвээр тэгжиж л одоо нэг амьдралын дам чимтгийг илүү сайн мэддэг гэж ярьдаг штэ тий. Зарим эмэгтэй бол тэгэл ачаалалтай дийлдэл ядраал өөр дөр бүх юмыг өөрчил явж байгаа хүмүүс байдаг. Та өөрөө хэр сайн менежер вэ? Сайн муу гэд асуухаар сайнгийн хариулцгаар өөрийгөө магтсан болох гээд муу гэд хариулцгаар бас худлаа хариулт болох гээд байна л. За та хэр менежер гэдэг вэ? Би бүхэл энэ амьдралд одоо ямар сандаа одоо ингээд энэ их ажлаа яаж байгаа бүх зүйл манайх гэртээ үйлдвэрлээд хийдгээ гэхэд бол орчин цагийн эмэгтэйчүүд намайг гайхдаг. За одоо энийгээ хүртэл үгээд тийм ээ. Энийгээ эднэрийгээ хүртэл гэртээ үйлдвэрлэж ижил эрүүл Монгол иргэнийг би эх орондоо бэлгэлж байгаа. Яг үүндээ хэлэхэд бол тэгэхээр төдий их ажлаас өдий жижиг хүртэл нь амжуулж ахыг бодоход би бас гэрийн сайн эзэгтэй энэ цагтаа бол бас сайн эзэгтэй тоонд орж магадгүйх мэдгүй шүү дээ. Надтай одоо амьдарч байгаа улсууд л түүнийг дүгнж хэлэхээс биш. Би өөрийгөө тийм юм гэж дүгүүлэх нь зохимжгүй юм. Гэхдээ гэрийн эзэгтэй юу хийх ёстой тэр бүхнийг л одоо хийж амжуулдаг. Өөр тэр ирж байгаа ачааллыг тэнцвүүлж чаддаг, тэнцвэртэй ойлгож чаддаг. Тэрийг хийх ёстой зүйлгээ ойлгочхоор хүн стресстэр нь багасдаг юм шиг байгаа шүү дээ, тий. Би эрүүл хүн. Тийм учраас би ачаалалд төртдөггүй. Тэр байтугай би даардгүй шүү дээ. Харцны усанд маш их орж одоо өлчөр суусан учраас би тэгж одоо даарч хөрөөд ханаад хамуу хүрээд бол явдаггүй. Тэгээд эрүүл хүн учраас ачаалт би маш сайн даадаг. Тийм ачаалт сайн даад. Өглөө үүрээр басаал өр хөхтийнхаа хаал хүнс бүхэл юмыг ингээл тэгэл үдшийн бүрий болоход хамгийн төгсгөлт нь үнтэй шүү дээ. Гэрийн эзэгтэй хүн юм чинь. Тэгэхээр бол ажлаа би сайхан зохицуулдаг. Дээрэс нь би бүх ажлаа ялт биш. Би хийх ёстой. Хийж байгаад энийг хүртэж байгаа хүмүүс баясаж гин гэж бодож хийдэг. Бас гэрээ цэвэрлэх дуртай. Гоё. Тэгээд тантай ярилцаж сухад надад нэг мэдрэгдсэн мэдрэмж та ахуйгаас их чөлөөлөгдсөн байна. За хувцснаасаа, хоолноосоо ер нь их олон зүйлээс чөлөөлөгдсөн байгаа болохоор их тийм нэг амар амгалан мэдрэмжийг төрүүлж байна. Яг үүндээ олон эмэгтэйчүүд за нөхөр хүүхдийн асуудал тий хоол хүнсний асуудал орой очиод ямар хоол хийх вэ гэхээсээ ахуулаад маш олон зүйл хүлээстэл явж байгаа шүү дээ. Эрүүл гэдэг чинь л хүнийг юм олон асуудлаас чөлөөлчдөг байхгүй да. Тэгэл хоол идэх чинь ингээл дэлгүүр оршоо яваад элдвэн болсон болоогүй юм ширээгээрээ үрж тавих гэхээсээ илүүтэй хүний бид шимт хижээл болох хоолоо идчихнэ л гэдэг чинь манадаа бол болоо л явчихж байгаа байхгүй юу. Аноочин гэдэг ертөнцийг бусдын нүдэнд та яг нөгөө өөрийн гэсэн имиж яриаг хамгаалж чадсан. Хувцсны санаа сэдвийг та хэрхэн одоо бий болгох юм бэ? Бас багаас л байсан
хүсэлөө? Ер нь хэдийнээс хувц урлаж эхэлсэн юм бэ? Хувцас гэдэг бол альва зүйл хөгжлийнхаа дээд шат руу явахаараа гэдэг юм уу та хөгжлийнхаа гүн хэлбэр рүү явахаараа урлаг болоод эхэлт юм шиг байна. Альва зүйлийн хөгжил ер нь утас эхлээд хэрэглээ байсан бол одоо хөгжөөд ирэхээр урлаг болж эхэлж штэ. Түүнтэй л яг адилхан хувцас эхлээд хэрэглээний түвшинд хүн хувцсыг мэдэрдэг хардаг байсан бол сүүлдээ гоёлын түвшингөө одоо хүн давж ирэхээр тэр нь өөрөө урлагийн түвшин рүү ордог ч юм уу. Үүний тод илэрлэл нь Япон улс л да. Япончууд ч нөгөө хувцсыг дундаж хүмүүс нь хэрэглээний түвшнөөс илүү одоо даваад гэх юм уу да ийм өөрийгөө бүтээх урлаг чиглэл рүү нь ойлгодог хүмүүс маш их байдаг. Тэгээ тэр бас энэ Японд өнгөрүүлсэн олон жилүүдийн явцад надад бас нөлөөлсөн байж магадгүй. Миний хувьд бол би хувцаар ингэж өөрийгөө чамирхаж гоёе гэхээсээ илүү хувц надтай нийлээд урлаг байгаасаа гэж би боддгийм л да. Тийм учраас одоо бэлэн хувцс ч юм уу ингээд авъя гэхээр намайг илэрхийлж чадах миний тэр илэрхийлэмжинд тэнцэх хувцс ховор байдаг. Үндэ хэлэхэд нэг бол надаас хайлчсан байгаа, нэг бол надаас өөр байгаа. Тийм учраас яг намайг би юм баймаар байна гэдгийг би өөрөө л хийж чадах юм шиг надад мэдрэгдсэн бодогддог. Тийм ч учраас би бүх хувцаа одоо бүгдийг одоо өрний хувцс, дорны хувцс ер нь бүгдийг одоо өөрөө загварыг гаргаж өөрөө хийдэг. Би сүүлийн үед нөгөө ийм альва зүйлээ танаж эхэлж байгаа. Тийм маш ихээр танаж эхэлж байгаа. Ягаад гэвэл ерөөсөө нүүдэлчин монголчууд бидний чи хэрэглэн тодорхой байсан. Маш тодорхой. 5 хантай, 4 хантай тийм ээ. Одоо хэдэн хантай гэрт байдгийг яг тодорхой тавилгуудтай. Яэл тэр нүүд суугаад биендээ эвэлж ороод хураагтчихдаг. Ер нь тэгээд илүү их юм хураах чинь өөртөө буцаага зовлон болж байгаа байхгүй. Хийх газар тийм ээ тэгэл одоо ерөөсө байр сав суулга тарих ажил нь ядаж. Тэгэхээр монголчууд бол тэр зовлонгоос өөрсдийг ангижруулсан юм байна шүү дээ ахын төвшөнд. Энэ зарчим руу л явах юмсан гэж хичээж байгаа. Хоол хүнсний хувьд бол би гэр зам руу алхаад одоо 10 хэдэн жилийн нүрийг үзчихээ. Одоо ахын төвшөнд би тэр байдал руу шилжмээр байгаа. Олон долоон өөрийгөө орон зайг дарсан тэр одоо эд авахарс. Муухагаар хэлвэл тэр новшимнаас л одоо салах ёстой гэдэг үзэл рүү сүүлийн үед их явж байгаа. Хувцсан дээр бас мөн адил зөөгсөн, зохиогүй одоо ингээл дэлгүүрт ороод харснаа авдаг. Эсвэл гой гэж бодсноо авдаг. Тэр үеийг бол бас халсаар аваа хэдэн жилийн нүрийг үзэж чинь. Тэг хувцсандаа хүртэл тоймтой. Намайг илтгэж чаддаг. Тийм ээ одоо альсгүй бол намайг амар байлгаж чаддаг. Нэг бол би өмсгөр л үнэхээр дуртай. Тэр хэдийн юмнуудаа ингээд нүдэнд харагдтал тодорхой хэдийн юм үлгцсэн. Тэрийг өмсөөл гардаг. Одоо тийм л амар хэлбэр амьдрал руу явах юмсан гэж маш их хичээж байна. Энэ амьдралын хэв хөвшилтэй их баяртай байгаа. Тэгээд яг энэ цаг үед бусдыг мэдээллээр хэн нэгний үгээр магадгүй ганцхан төрхөөр нь дүгндэг болсон энэ үед би ч бас хувь хүний яг мэдрэмжээрээ дүгнэхийг их хичээдэг болсон. Ялангуяа энэ нэвтрүүлгийг хийдэг болсон цагаас хойш. Тэгээд яг өнөөдрийн ярилцах туршид бас танаас их хайр мэдрэгдлээ. Тэгээд энэ хайрын цаад учрыг бодож би яг таны ээжтэй л их холбож ойлголоо л да нэвтрүүлгийн төгсгөлд. Мянга сонсохоор нэг үзэл гэдэг үг. Тайлал нь өөрөө хүн уулзаж учирсан тэр мэдрэмж гэдэг бол өөрөө юутаач харьцуулшгүй мэдээлэлтэй өөрөө тэр мэдрэмж бол чухал байдаг. Хүний амьдралд олон зүйл тохиолддог. Тэгээд хүнийг хизээч нэг өнцгөөс нэг талаас нь тэр чигтэн дүгнэх гэвэл тэр өөрөө үнэндээ өрөөсгөл зүйл юу ч болсон юм бэлээ. Та яаж мэдчихэв? Тэ? Жохон биендээ уужуу хандах юм бол нэг хүний төлөө хийгээд байгаа буюу юм биш. Уужуу хандна гэдэг чинь өөрийнхөө төлөө хийж байгаа буюу юм байхгүй. Өөрийгөө уужуу байлгаж байгаа. Тэгээд таны хэлсэнчлэн миний энэ байгаа бүхэл ундраг маань тийм миний ээж хүн ахаад л би хэлэх дуртай нөө алин мөчрөөсөө хол ундаггүй гэж. Тэгэд би өөрийнхөө ирээдүйд сэтгэл тайван байдаг. Яг л миний ирээдүй миний ээж би нэг иймэрхүү л эмэгтэй болох юм байна. Ер нь тэгээд өтлөх тусмаа насчих тусмаа
би ичгээл эмэгтэй болох юм байна гэж бодоод би их тайван байдаг. Тухайн хүнийхээ орон зайд илүү оффист нь, ажлын өрөөнд нь би энэ асуултыг асуудаг юм л да. Одоо юу төлөвлөж байгаа вэ? Би телевизийн хэд хэдэн сайхан ажлууд төлөвлөж байна. Тэр нь бас л одоо соён гэгэрлийнхаа салбар руу гэрэл гэгээ цацах, хүнд ухаарл хайрлах тийм л одоо контентуудыг бодож боловсруулад байж байна. Удахгүй би бас баяртай сайхан цэнхэр дэлгэцээр үзэгчтэйгээ намайг хайрладаг, намайг хүнддэгдэг, миний хэлий дамжуулъя гэсэн бүхнийг цаад утгын дуустал нь анхаарал тавин сонсдог хүмүүстэйгээ би уулзнаа, баяртай уулзнаа гэж бодож байгаа. Номын ажлууд маш их хийж байна. Тэгээ бас нэг ном бичиж байгаа. Тэгээ тэр бичсэн номоо дуусгаад ерөнхийдөө кино зохиол болгож байгаа. Тэгээ кино зохиол бичнэ гэдэг чинь бас зүгээр ингээд юм хүүрнэл армаан бичгээс ч юм уу ном бичгээс бол шал өөр ажил юм бэлээ. Тэгээд зүгээр нэг болгочих юмсан гэж бодоод тэгээд кино зохиолын Библи гэдэг нэг номыг эхлээд уншиж байгаа, кино зохиол бичих тухай. Тэгээд эх орныхоо 4 зүг 8 зохисыг бүтэн тойрч Монгол хүнийг, эрүүл Монгол хүнийг бий болгоно гэдэг манай гэр бүлийн юм том хүсэл мөрөөдөл байдаг. Бид түүнийхээ бас чамгүй хэсэгт хүрсэн явж байгаа гэж боддог. Тэгээд миний хувьд бол Баян үлгийн аймгаас бусад бүх аймгийг би тойрч үзсэн. Тэгтээ олон аймагт энэ эрүүл болох сургалтынхаа талаар би уншиж амжаагүй байгаа. Тэгээд ойрын ирээдүйд би эх орноо 4 зүг 8 зохисыг бүтэн тойрч Монгол хүн эрүүл Монгол хүнсээ идэж бүрэн эрүүл авах боломжийн талаар энэ судалгаа хийж олон монгол хүнийг би эрүүл болгоно гэсэн зорилготой байна. За, нэвтрүүлгийн төгсгөлд нэвтрүүлгийн зочид бүрээрээ амжилтын томьёог энэхүү дэвтэр дээр бичүүлдэг байгаа. Дэвтэр маань одоо нэг дэвтэр дуусаад хоёр дахь дэвтэр рүүгээ орсон байгаа. Тэгээд одоо та бас амжилтыг юу гэж боддгоо, юу гэж тодорхойлдгоо, томьёолдгоо та өндөр бичүүлдэг нөө. За. 1. Амжилтын томьёог бол би хамгийн түрүүнд чин сэтгэлээсээ аливаа зүйлд ханддаг тэр хандлагыг хэлнэ. 2 дугаарт амжилт гэдэг бол багтаамж гэж би хэлнэ. Багтаамж. Амжилт бол чин сэтгэл, багтаамж. За, ингээд нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн аваад энд ч ярьж байгаагүй бас хүмүүсийн мэддэггүй тэр сайхан зүйлсийг бэлгэж ярьсан танд үнэхээр их баярлалаа. Үнэхээр энэ нэвтрүүлгийг үзээд үзэгчдийн маань сэтгэлийн багтаамж бас тэлсэн болов уу гэж бодож байна. Тэгээд миний цаашдаа бодож байгаа үйлсэнд амжилт хүсье. Баярлалаа. Маш их баярлалаа. Бидэнтэй хамт исэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Twin Tower-аас амжилт нэвтрүүлгийн цоо шинхэн дугаар танд хүрлээ. Дараагийн амжилт нэвтрүүлгээрээ эргээд уулзъя. Баяртай үзэгчтэй. Танилцуулж байна. Хотын төв. Орсолчингийн чанхурд байрлалтай таны бизнесийн төвцөг. Үйлчилгээ офис хоссон дуу чимээ тусгаарсан. Офис бүрд агааржуулалтын сүүлийн технологиг нэвтрүүлсэн. Евро стандартын сайн чанарын материалуудаар хийгдсэн метр квадрат талбайнуудаа захиалга авч байна. Twin Tower. Бидэнтэй хамт байгаад баярлалаа. Twin Tower-аас амжилт нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэндээ хүрж байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн хүндтэй зочин бол Монгол тулхны 100 эрхэм нэвтрүүлгийн санаачлагч, редактор, бүрэн очрын Ануужин байгаа. За ингээд нэвтрүүлэг маань уралцах урилгыг хүлээж аваад тэгээд бүр ингээд гэртээ урьж байгаад бас танд үнэхээр талархалтай хандж байна. Тэгээд таны энэ бас орон зайтай нэвтрээд бас хувийн асуултууд бас магадгүй асуух ах шүү гэж хэлмээр байна. Зүгээр үзэгчд тэгэж боддог л доо. Телевизээр гарч байгаа дүр төрх, энгийн дүр төрх хоёр хэр ялгаатай болоо гэж. Телевизийн ажлын хувьд тэр чинь миний одоо нэгсэндээ хийж байгаа ажил шүү дээ. Тэгэхээр альва хүн ажлынхаа байран дээр хариуцлагатай байх ёстой. Тэгэхээр хүнтэй ярилцж байгаа тэр хүн чинь ажлаа хариуцлагатай хийхин тулд биеэ сэтгэлээ бүх юм л бэлтэнэ. Амьдрал дээр дандаа л цомцоод суучаал те сайн байна уу миний охин, за миний охин өнөөдөр та юу бодог хин ярих юм. Тийм биз дээ. Би ийм хүн юм а гэд цэгэр дэлгэцээр аачаал хүмүүстэй тэгж ярилцаа тэгвэл хин хүлээж авах юм тэр чинь. Тэгэхээр хүний ажил амьдралыг бол салгах хэрэгтэй. Харин хүний амьдралын үндсэн зарчим, үзэл бодол,
Тийм ээ тэр бол одоо зөрөөд яваад иж болохгүй. Тэр бол одоо хаанач нанаач нэг байх хэрэгтэй. Амжилт нэвтрүүлгийг хийж эхэлсэн мөчөөс хойш энэ хүний амжилтанд ийм зүйл нөлөөтэй юм байна. За ийм байдгийн байна гэж өөрийн ойлголт төрөөл явсан. Үзэгчдэд маань ч гэсэн тийм ойлголт төрсэн баг. Гэхдээ би нэг 4 зүйлээр нэг амжилтыг багцлаад байгаа юм л да. Нэгдүгээрт өгөгдөл, хоёрдугаарт төлөвшил, тэгээ гуравдугаарт задаргаа буюу тухайн хүн өөрийгөө нээсэн тэр байдал. Тэгээд нэг тэмүүлэл гэж. Магадгүй тэр тэмүүлэн дотор зориг хөдөлмөр гэдэг олон юм орчихлох л да. Гэхдээ нэг энэ 4 үе шатыг заавал дамжиж хүн өөрийгөө бүрэн нээж бас амжилтынхаа үе таалгаар дөхөх юм болов уу гэж тий. Тэгэхээр өгөгдөл гэдэг эхний дөрцсөн зүйлээр эхлэе л да. Өгөгдөл гэдэг бол зорилгоос хамаагүй чухал зүйл гэж би боддог. Зориг гэдэг бол хүн зарим тохиолдолд өөрийгөө хинбэ гэдгийг ч мэдэхгүй зориг тавьчих тохиолдол амьдралд байж болно шүү дээ. Тэгж тавьсан зориг бол төдийлөн бас амжилттай байдаггүй гэж би бодож байна. Тийм учраас хамгийн түрүүнд өөрийнхөө өгөгдлийг хүн ойлгох хэрэгтэй. Өгөгдлөө мэдрэх ёстой. Энэ бол хамгийн ихний алхам гарцаагүй мөн. Тэгэхээр өөрийнхөө өгөгдөл чадамжийг мэдэж чадсан хүн өөрийнхөө хүрэх цэгийг ч бас багцаалдах болов уу гэж бодож байна. Та өөрийнхөө ямар өгөгдөлтэй төрсөн гэж боддог вэ? Хүн өөрийнхөө өгөгдлийг ярихын тулд нэг цаг дээр нэг үе дээр ярих боломжгүй байх. Үүнийг бол хүн бас удам судар тийм ээ олон үеийг дамнуулж ингэж ярих ойлголт байх гэж боддог. Цусны өгөгдөл гэж ярьдаг. Тэгээд би ээж талаасаа ер нь тийм бичгийн одоо цустай гэх юм уу одоо бичгийн хүмүүс удам сударт маань их байсан. Ер нь үе үедээ бас соён гэрлийг түгээн дэлгэрүүлж байсан. Ийм одоо удамтай хүн зөвхөн эмэгтэйчүүд төдийгүй эрчүүд нь ч гэсэн соён гэрлийн салбарт их явсан ийм эрдэм номын хүмүүс. Тийм учраас би энэ удаагийнхаа амьдралыг ч гэсэн энэ өгөгдлөөс нэг их хол өсөрч бас явахгүй болов гэж бодож байгаа. Би таныг анх Монгол тулгатнаас өмнө телевизээр харснаа маш сайн санддаг. Боловсрал телевизийн кино пров нэвтрүүлэгт нэг гоё болж явдаг баг. Тэгэхээр их амьдралынхаа унах босох тэр үе бүхэндл ер нь дэрдэг гэлээ тий. Тэгэхээр яг тэгэж нэг хэцүү байгаа үед энд ирэхээр бүрэн тавьшралыг олж чадах уу? Ингээл энэ уулын ороор өсөж байхад хүүхэд нас минь шууд солигдол бодогддог. Тэгэхээр миний хүүхэд нас өөрөө маш их жаргалтай. Тэгээд би маш их сайн аав ээж дээр өссөн, тийм ээ төрсөн азтай охин учраас ерөөсөө л энэ уулын амыг өсгөхөд л би аз жаргалтай болж эхэлдэг. Бүр ингээд халгиж салгаал юундаа ингэдэ гэж бодоол тийм бодлоор дүүрч ирээл энэ оргил дээр гарч ирэхээр инээмсгэл тодорол энэ хотын иргэн байгаадаа баярлал. Тэгэл би бодог. Ер нь хувь тавилан гэж бид нар ярьдаг. Ямар айлыг онож төрөх вэ? Ямар ижийн хэвлийг онож хүн болох вэ гэдэг чинь бол асар нарийн зүйл шүү дээ. Тэгээд тэр тал дээр бол би өөрийгөө ярих юмгүй гэж боддог шүү дээ. Маш их сайхан айлд төрж өссөн. Тэр азтай тийм хувь тавилан урд насны үлийн үр юм болов уу? Багтаа их онц сурдаг. Дайчин охин байсан гэсэн. Сурах гэдгийг бас л ээж аав байнга одоо нөгөө шаарддаг байсан уу? Магадгүй зарим хүүхдүүд өөрийнхөө онцлогоор ингэх ёстой гэж ухамсарлал хичээдэг шүү дээ. Онцорхын хувьд яг үгүй ээж аав шахтгүйсэн ш намайг. Нэг тийм өөр дотроосоо альва хийж байгаа зүйлээ төгсгөх, сайн хийхин тухай ухааныг манай аав ээж харьцангуй багаас нь тулж ажиллаж түүнийг ойлгуулсан байж магадгүй. Тэгээд ээж маань зүгээр нэг дурсамж ярьдгийн. Би нэг ямар үсгээч юмтэй нэгдүгээр ангид ороод их л мухал битсэн юм шиг байна. Тэгээд ээж хоёроо ирэхэд яг тэр алдсан үсгээ 12 мөнгөний дэвтэр дуусгацсан байсан гэж л ярьдаг штэ. Тэгээд юмд тэгж их багасаа мах руу ханддаг байсан. Намайг юусоо хичээл намаа хийгээд барьж аваад загнаад эднэр цалхаагаа цэрлүүлээд суулгадаггүй байсан. Гэхдээ тэр мэрэгжил мэдлэг боловсрал гэдэг бол хүнд байх маш чухал зүйл. Энэ нийгэмд одоо амьдрахад их чухал зүйл юм а гэдгийг их бага наснд минь аав ээж хоёр минь ойлгуулсан. Бага наснаасаа их шүлэг тэрэлдэг байсан гэсэн. За түүнийхээ хүрээнд бас Болгарт болсон олон улсын хүүхдийн уралдаанд мөнгөн медаль хүртчихсэн гэдгийг манай үзэгчид тийм сайн мэдэхгүй байх л та. Ямар нарийн юмнууд мэддэг юм бэ? Болгарт олон улсын хүүхдийн шүлгийн тэмцээн болж исэн. Тэгээ тэрэнд миний 5 шүлэг явсан байдیں۔
Тэгээд амжилттай оролцоод тэр хүүхдийн олон улсын хүүхдийн шүлгийн наадмаас мөнгө медаль хүртэж ирсэн байдаг. Хойд хүүхэд насндаа шүлэг бичгтээ анзаарч ажиллаж байгаад бичдэг байсан юм уу? Эсвэл мэдэрч одоо бичдэг байсан юм уу? Энийг би авчи. Энийг ном байгаа. Энэ хаа энд байгаа. Яг наад асуулттай ч холбоотой ном багхгүй юу? Шүлэг яагаад бичиж эхэлсэн гэд энэ гал гэж ийм гал нэгдлийнхэн гэж тухайн үеийн одоо 80-ад оны 70-ад оны сүүл 80-ад оны одоо залуу ийм уран бүтээлчд тийм ээ нэгдэж Миндоя ах байна. Одоо Чингисийн одонд Миндоя ах энд байдаг тийм ээ. Өвөө хүрлээ ах байдаг. За дагш балбар тийм байдаг тийм ээ. Гүр базар ах байдаг. Тэгээ энэ дунд одоо миний нагц ах Цэвэн Доржин ойдов гэж одоо зургийн энэ байна л да. Монгол улсын төрийн сүлд Монгол улсын төрийн тамгыг бүтээсэн одоо миний сайхан нагц ах минь байдгийн. Тэгээд энэ ийм гайхамшигтай тухайн үеийнхээ оюуны бас түүчэнд болж исэн ийм залуучууд байдаг. Тэгээ энэ хүмүүс ч манай гэрээр л ерөөсө байнга байдаг гэсэн байхгүй юу. Тэрс ингээл хүүхэд босоход л утга зохиол, урлаг, соён гэгэрлийн одоо тент чи ийм ном хаялцсан болж байгаа шүү дээ. Тэгээ тэрийг хүүхэд наснаасаа ингээд сонсоод ахаар тэр миний төлөвшөлт маш их нөлөө үзүүлсэн гэж боддог. Тэгээд 7 настайдаа хадаг бариад тэгээд одоо Чингис хааны одонд те одоо агуу соён гэгэрүүлэгч Миндоя багштай шав орчихсон. Тийм шүлгийн шав ороод одоо уран зохиолын гэх юм уу. Тэгээд Миндоя багш маань Миндоя ах маань надад сэдвүүд өгөө явцдаг байхгүй. За чи өнөөдөр болжмор гэж чи өнөөдөр тэгж чигээд тэгэл тэрийн стай хурдан дуусгаал өдөрт 20-30 шүлэг хичээл. Тэгэл багштай үзүүлдэг. Тийм бол байсан. Та багтаа тэгэхэр чи та шүлэг бичдэг, бүжгэлдэг. За хувцас сурлахаа ч гэсэн бас багтаал хийдэг. Үгүй дээ. Тэр бол багтаа нөө хүүхдүүд ч хүүхэл мөхөл ороогаал тэгдэг. Би харь эсрэгээрээ багтаа нэг тийм биш байсан. Тийм. Тэгээд багасаа бол би багтаа их л гоё хувцалдаг ээж аваахаа буйнаар ээж аваахаа ачаар хүүхэд тахт намайг гангаа ануу гэдэг байсан. Тэгээд аав маань өөрөө их уран сайхан ойдог. Тэгээд дээр үе нөгөө буурда муурда гэл мундаг сэтгүүлүүд байдаг гэсэн аав маань ч өөрөө гадаад дотоодд ажилтдаг маш их явдаг тийм хүн байсан. Тэгээд маш их гоё хувцалдаг ээж аав хоёр маань бүр ингээл гараараа оёод ээж маань битүүний орой 2 охиндоо хүүнтөө дээл битүүний орой 2 хүүнтөө дээл хийгээл өмсгөчж байгаа шүү дээ. Тийм уран, тийм хурдтай. Тэгээд хүүхэд байхасаа л дээлэр гоёж эхэлсэн. Гэх мэтчлэн миний аав ээж бас миний энэ хувцсны төлөвшөлтөнд их том нөлөө үзүүлсэн. Дараагийн нэг хүний миний төлөвшөлтөд нөлөөлсөн зүйл бол бас би энэ бүжгийн урлаг байх гэж бодд юм аа. Би мэрэгжлийн бүжигчин болоогүй, би бүжигчин биш ч гэсэн тэр бүжгийн одоо хатуу хүнд сургуультууд хүнд бол маш их төвчээрийг өгдөг. Амьдрал гэдэг чинь ерөөсөө л хатуугаар нь хэлэх юм бол төвчээрээс төвчээрийн хооронд л явдаг ч юм шиг. Тэгэхээр тэр төвчээрүүдэд тэр бүжгийн урлагийг эзэмшсэн хат төвчээр маань өнөөдрийг хүртэл бас надад хэрэг болсоор л явна гэж би бодож авдаг. Хүүхэд насндаа бүжгэлдэг байсан гэсэн хэрэг хэдэн наснаас бүжгэлсэн бэ? 7. Оо, бүр тийм. Тэр бүжиглэгч нь яг вэ. Одооний аав ээж нар одооний хүмүүс чинь хүүхдүүдээ ингээд балетанд ч явуулаад төгөлдөр хуранд ч явуулаад байгааз. Тэр чинь балет чинь төгөлдөр хуурчин болох гэдэг юм биш шүү дээ, тийм ээ. Зүгээр тэр гооцон хүмүүжил өгөх гэж байгаа. Аав ээж минь яг л тийм бодлоор гооцон хүмүүжил өгөх гэж хүүхдийн ордонд намайг авчиж өгч ирсэн. Тэгсэн нөгөөх нь гооцон хүмүүжлээсээ хэтрээд мэрэгжлийн болох хандлага руугаа яваад сүултээ тэгээд Сүхбаатар багш одоо тийм ээ бүжиг дэглэж сэвждийн Сүхбаатар руугаа намайг бүжигчин болох гэж нэлээ их хөөцөлдсөн. Тэгээд тэр хандлага дээр манай багш миний ангидааж авсан багш маш их тэмцсэн. Тэгээд надад хэлжсэн ануучин бүжигчин болвол хөлчин нэг гэмтэл чи бүх юмнаас гарна. А чи оюунаараа амьдралаа бүтээж оюуны ундрагаараа амьдралаа авч явдаг болчвол хөлгүү гаргүй болсон ч тархич ажиллаж байгаа цагт чи амьдрах болно. Тэгээ чи сургууль соёлоороо явах нь надад хол ирээдүйтэй санагдаж байна гэж хэлж загнахтаа загинж бараг зохихтаа зохиж иж намайг Эрдэм номынх нь
мөрийг хөөлгөх тэр одоо гол зааврыг миний багш минь надад өгсөн. Монголын дээд сургуулийн дугаар зэрэг мужийн ардын авиацчуудын бодлого бүлэгчин Жинбүр Японы бүхэлдээ хавцаг ард Сайн байцгаана үзэгчдээ, амжилт нэвтрүүлгийн цаа шинэхэн дугаар яг одоо танд хүрэх гэж байна. Өнөөдрийнхөө амжилт нэвтрүүлгийнхаа хойморт Монгол толгохны 100 эрхэм нэвтрүүлгийн санаачлагч редактор Пүрэв Очрын Ануужиг ирсэн байгаа. За юуны өмнө нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авсан танд баярлалаа. Урд нь бараг телевизийн цөөн хэдэн нэвтрүүлэгт ярилцлага өгдөг байсан бах. Энэ удаад амжилт нэвтрүүлэгт маань Элэн Далангуй сайхан ярилцах цаг зав гаргаж байгаад баярлалаа. Баярлалаа. Өмнө нь ерөнхийдөө нөө ярилцлагын нэвтрүүлэгт ордог байсан. Тэгээ энэ удаа илүү тийм хүнийг одоо хүн тал руу гэдэг юм уу тийм илүү дэлгэрэнгүй бас юм нээж чаддаг гайхамшигтай нэвтрүүлэгт урагдсандаа маш их баяртай байна. Тэгээ сүүлийн үед бас цаг зав арай гайгүй байгаа учраас бас цаг гаргаж ингэж та хоёрын нэвтрүүлэг хийх болсонд баяртай байна. Пүрэв Очрын Ануужин. Энэ цаг үед хүн болгон дотн сонсогдох энэ нэр хуучин нийгэмд ховор нандин нэр байжээ. Хойд ховор гэсэн нэрийг хэн өгчээсэн бэ? Монгол улсын урлагийн гавьяа цэцгэлтэн миний нагцах энэ Монгол улсын шин төрийн сүлд Монгол улсын төрийн тамгыг бүтээсэн Цэвэн Доржин Ойдов гэж түүх судлаач хүн өгсөн. Тэгээд өөрөө түүх судлаач байсан учраас тийм ээ надад Ануужингуа гэдэг нэрийг өгсөн. Тэгээд ээж маань Ануужингуа гэхээр ч хүүхдүүд 1-р ангид нь орохоор Ануужингуа гэж хоолоод ивэл яах юм гэсээр хагаад гуагийг авсан гэсэн түүх надад ярьдгийн. Өнөөдрийн байдлаар магадгүй хамгийн ахмад Ануужин бахаа да. Төвний хүүхэд насны мөрөөдөл бол багын хүсэл мөрөөдөл бол би сэтгүүлч болъё гэж боддог байсан. Сэтгүүлч гэхээр бичдэг л хүн болъё гэж боддог байсан байхгүй юу? Тэгвэл тэр хүсч байсан мэргэжлээ сонгоогүй. Би гадаад албаны ажилтан олон улсын эрхцээ ч гэсэн мэргэжилтэй. Гэхдээ түүний явж өнгөрсөн зам тийм ч дардан байгаагүй. Өнөөдөр би эмнэлгийн хараат байсан бол амьд байхгүй байх байсан. Магадгүй Монгол толготон байхгүй байх байсан. Өнөөдөр би эмнэлгийн хараат байсан бол би хизээч ээж болж чадахгүй байх байсан. Тийм учраас тэр бүхнийг ялж өнөөдөр ээж болсон учраас тэр бүхнийг ялж би эрүүл Монгол хүн болсон учраас би энэ эрдэм мэдлэгтэй итгэлтэй байлгүй яах вэ? Хоололтоо өөрчилж эрүүл болж чадсан тэрээр өнөөдөр аз жаргалтай амьдарч явна. Би амьдралын сайн сайхныг үр хүүхдээс хамгийн их мэдэрдэг. Үр хүүхдээ харахаар бүх юм цэлэмдэг. Орон зай үүсдэг өөрөө. Хүний бас амьдралын яах гэж амьдарч байгаа юм бэ гэдэг утга учирын хамгийн том хариулт нь хүүхдийн инээмсэглээс. Бас хүүхдийн тэр уйлах тэр өрөвдмөр ингээд нэг өмгнөөд байгаа тэр байдлаас бас харагддаг. Төвний хүсэл эзэмссэн мэргэжил энэ цаг үед огтлолдсон. Тэр сэтгүүлч болно гэж хүүхэд багтаа боддог байсан тэр зүйл маань хожмоо тэр хүнтэй харилцах урлагийг одоо мэргэжлийн түвшинд эзэмшснээр баяжигдаж тэгээд энэ цаг мөчид би бас их сайхан нэвтрүүлэгт одоо оролцох тэр сайхан нэвтрүүлгийг бүтээлцэх надад юм хувь тавилан оноожээ гэж би боддог. Хүн бүрийн сайн таньдаг, гэхдээ сайн мэддэггүй Ануужингийн ертөнцийг амжилт нэвтрүүлэг дэлгэж байна. Яг хувь хүн талаасаа бол би нийгэмд огтхонч танигдаж амжаагүй хүн гэж өөрийгөө боддог. Ер нь бол хөтлөгч Ануужин. Тий. Монгол тулхтан дээр хүнээс асуулт асууж байгаа байдлаар л өөрсдийнхөө ертөнцид намайг бий болгоцсон баг л та тий. Ингээд нэвтрүүлгийн эхний хэсэгт үеийн үрээтэй үүрэг зорилго үргэлжлэн хүн төрлийг олдог энэ орчинд ямар өгөгдөл, ямар үүрэгтэй ирсэн тухай хүндхэн боловч хүн бүрийн ойлгох ёстой сэдвийг хуваалцах болно. Монголын анхны ихэр цамхан Их гоё ярьж исэн байхгүй. Тэрний титр нь Монгол фильм тий. юу лээ? Монгол кино pictures. Монгол кино pictures-ийн тэргүүн. Тий. Тэгээд тэр одоо ямар учиртай юм бэ? Тий. Монгол кино pictures гэж компани байдаг. Тэр нь бол ерөнхийдөө л яванда уран сайхны кино соёнгийн гэрэл тийм ээ урлаг хүмүүсийн оюун санааны түүчин байх ёстой шүү дээ. Төрөнд нь явах ёстой болохоос нийгмийн сэтгэл зүйд тааруулаад юм хийгээд цацаад иж болохгүй шүү дээ. Тэгэхээр төрүүлдэг байх ёстой.
тэр салбарт байна гэж боддог учраас би тийм компанитай. Тэгээд тэр компанийнхаа дагуу одоо Hero Entertainment-тай хамтарч тэгээд санхүү эдийн засаг одоо бүх зүйлээ одоо гаргаж босгож тийм ээ манай гэр бүл хийсэн юм төсөл юм байгаа шүү дээ. Одоо энэ компани үргэлжилж Сайхан ажлууд хийн үү? Зөндөө сайхан юм хийн гэж боддог. Соён гэгэрлийн ертөнц гэдэг бол бидний өвөг дээдсийн миний гэр бүлийн амьдрах энэ ертөнц гэж би бодож явдаг. багасаа л тэгж бодсон уу? Эсвэл арай сүүл мэдэрсэн үү? Би багасаа тэгж задлж бодоогүй ч гэсэн эргээд бодоход багада байсан бүх ертөнц багада миний хийж байсан бүх юм өөрөө тийм гэрэлтэй, гэгээтэй ямар нэгэн соёлыг эсвэл ямар нэгэн зүйлийг одоо түгээж байдаг тийм л одоо өгөгдөлтэй байсан байна гэдгийг одоо бодоход бас ойлгодог. Хүн болгон орчлонд үүрэг зориг өвөгдөлтөд ирдэгч үүнийгээ ухаарч сэхэрсэн нь утга учиртай амьдрдаг. Гэхдээ утга учиртай үн цэнтэй амьдрал төлөвчлөөр илэрдэг болохоор түүний амьдралд хэн хэрхэн нөлөөлснийг дараагийн хэсгээс хүлээн авч үзсэн юм. Тэгээд тэр тал дээр бол би өөрөө ярих юмгүй гэж боддог. Улсын хүүхдийн шүлгийн наадмаас мөнгө медаль хүртэж ирсэн байдаг. Хүүхэд тахт намайг гангаа ануу гэдэг байсан. За хоёрт хамгийн чухал зүйл төлөвшил. Тухайн хүн хэрхэн төлөвшсөн бэ? Төлөвших үед нь юу нөлөөлсөн бэ гэдэг бол тухайн хүний амьдралын төв, амжилтын төвхийг нь бичлэлцэж байдаг. Тэгэхээр яалтчгүй төлөвшил гэдээ ярихаар бага нас руу эргээд очих болдог л дээ. Өгөгдөл бол өөрийн одоо хүсэхгүйгээс шалтгаалдаггүй ийм зүйл. Харин төлөвшил гэдэг зүйлээс бол хувь хүний онцлогуд нэмэгдэж эхэлдэг баха. Тэмч учраас монгол хүмүүс яг энэ цаг үетэй хамааруулад нөгөө биеийг нь төрүүлэхээс ухааныг нь төрүүлэхгүй гэдэг үг бас энэ үетэй холбогдох болов гэж бодож байна. Төлөвшилт бол хүний гэр бүл маш их нөлөөтэй. Энэ бол гарцаагүй нөлөөтэй зүйл. Гэхдээ туйлын бас биш гэж боддог. Тийм ээ, маш их дүлгэн аав ээжээс хөдөлгөөнтэй өгөхөд төрчихсөн ч байдаг. Тэгэхээр тэр өгөгдөл гэдэг зүйл бол хамгийн хүчтэй зүйл. Төлөвшөлт бол сайн багш нөлөөлж болно, сайн ном нөлөөлж болно. Тийм ээ, олон зүйлүүд нөлөөлдөг. Гэхдээ нэг өдий зэрэгтэй хүн болоход бол миний аав ээж, миний өссөн төрсөн орчин, үе тохиож исэн сайн багш нар нөлөөлсөн л гэж би боддог. За нэвтрүүлгийнхаа зураг авалтыг хаана хийх үгээл уцаар холбогдоход та SM Village дэрья гэж хэлсэн. Магадгүй энд байн гэрдгүү энэ яг SM Village-ийн чин дээр одон орон гэж байгаа. Хуучнаар бол энэ хүрхрээ гэдэг газар. Тэгээ би энэ хүрхрээд ирэх дуртай. Тэгээ яг миний энэ дуртай ирж тайтгардаг, тайвширдаг, очиж уйлдаг газар маань энэ SM Villa байгуулагдсан байхгүй. Ер нь юу юм бэ? Ирэлгүй яах вэ? Би энэ ууланд бол амьдралын маань эзэгтэй мөчүүд тэгэл одоо унаж босох, уйлж баярлах үе бүхэндээ л би өөрөө унагаа арай л энэ оргилд мацчдаг да. Маш их ирдэг. Өөрөө өөртөө байх цаг хугацааг бас яг энэ